Hello and welcome everyone to how to become a CPA in Australia online event. My name is Sadlongo. I'll be a moderator of this event. I'm very delighted to have more than 200 people registered to join us. I would now like to begin by acknowledging traditional custodians of the various lands on which we are meeting today. I would also like to pay my respect to elders past, present, and future. In regarding to housekeeping rules, please ensure that you remain muted throughout the presentation, though we request that you keep your cameras on. If you are experiencing any technical issues during the event, please leave them in the chat and our team members will assist you. Feel free to type your questions in the chat box. The event now live on our Facebook page. A recording will be sent to everyone after the event. Today, you will have the opportunity to learn from CPA Australia representative and Mongolian fellows on how to become an Australian certified practicing accountant. Learning from those in the industry is invaluable. So we hope that all of our attendees engage and find this event help to enhance your professional career. This event designed for Mongolian professionals who want to become a CPA in Australia. Therefore, the event has two parts. First part will be held in English and second part will be continued in Mongolian. We have detailed information about the administration process of CPA Australia and more motivating information. And we have special panel session with two guest speakers and followed by introduction of CPA mentoring program and iWorld Global Education Agency. Questions will be entertained at the Q&A after the presentation. We are pleased to have our guest representative, Kim Hwan, who is an international relationship manager at CPA Australia. She will introduce you about professional organization of CPA Australia and its program. So without further ado, I hand it over to our guest speaker, Kim Hwan, to present. Kim, could you please share your screen? Sure. Yeah, thank you. За subtitle-тай сонсож болж байгаа бол та нар дэлгэцний чинь доор live transcript гэж байгаа. Тэрийгээ сонгоод subtitle-тай сонсорой. Can you see the screen? Yes, perfect. Thank you, everyone. A very good afternoon to all you all. And thank you, WIM Consulting, for inviting me to give you a session on CPA Australia. So before I start, I would like to show a video to you all.
So I hope you all enjoyed that video. So what I'm going to cover today would be this few agenda, and I will also go through what is covered in the video, the important bits in the video. So I'm going to talk a little bit about the accounting landscape, what are the skills for the future, why you should become a CPA, overview of the CPA program, and I will explain to you or how you can engage with CPA Australia, whether you're in Mongolia or you are in Australia. Employability tips and resources. And to finish up, I will spend maybe 10-15 minutes to teach you the do's and don'ts of networking. So what is the accounting landscape nowadays like? Well, with COVID, the pandemic has changed the way CPAs on accountant works, how we interact with the business. In actual fact, to our surprise, there's a bigger demand of accounting and finance professional, even in the pandemic. The only difference is there is a diversification of accounting roles beyond the traditional transactional roles. And it's very important CPAs now adapt to change and be more resourceful in the workforce. So this is quite a very interesting slide for you all. What are the skills that's expected in the next 5 to 10 years? So you can see increasing, more CPAs are involved in finance business partnering role, project-based finance, and the importance of big data analysis and data science. So this is why CPA program has got a new module called digital finance that you can undertake. Now, decreasing are all these traditional transactional roles, like manual and transaction processing. Now, this is also very important for you to realize, and the CPA program is designed in such a way to help you with this. Skills for the future. You can see what has gone up, what has come down. You will find that a lot of things is the soft skill component, all right? The building effective relationship has gone up, and also data and financial analytics. So this is the one that's very, very important. And CPAs are also expected nowadays to learn some programming languages. I've got a hand there, a question there. Do I need to stop? Gerald Tuya, is there anything? Gerald Tuya, асуулт байгаа мөн үү? Gerald Tuya? Can I continue? Yeah, sure. After the presentation, you can ask any questions. So we have a Q&A session. Thank you. All right, so I'll continue now. So therefore, it's very important that we CPAs will need to future-proof our skills so to meet the modern business. So this is a very nice diagram of kind of like a robot, right? So the future of work is about skills, not just qualification. So probably what we are saying is what you study in university may not be enough, all right? You need to have more skills, okay? And very nicely said, we work alongside robots together with AI to help, business, to solve business problems. Now, I like to show these slides to you all because a lot of students and professionals are not aware CPAs are all over the place, different industry, different role, not only working in Big Four. I know some of the people here, like Yana, she's working for Ernst & Young. Usku also got a job in one of the accounting firms, already. But some of you may aspire to work in commerce and industry, or in Australia, Australian Tax Office has the largest number of CPAs. And like myself, I used to work for the Big Four, but I didn't quite enjoy it. So I moved out and I worked in commerce and industry. But now guess what? I'm a full-time employee of CPA Australia. You can move many, many different areas. Of course, you can also start up your own company. And then like now, the health sector and then the logistics sector is very popular. You can also work in those areas. So it's basically a lot of our CPAs are in industry,
public practice, and also in the public sector. We are quite lucky today. You will, in the second part of the program, you'll hear from some Mongolian CPAs that's working here in different fields. Okay, so this is what I'm talking about. You are lucky to have Baska. Baska is currently doing her CPA program. She works for Clayton Ceramic Australia. And then you can also hear from Uyunsut. She is an analyst, right? And she works for one of the big four, KPMG Australia. I'm sure they will be able to share in Mongolian with you all their experiences, why they take the CPA journey. I have my own story, why I took the CPA journey. They also have their stories to tell you. Okay, now, how can we support you all? We encourage you, even though you haven't graduated or graduated before you join CPA Australia officially as our member, please sign up to our student network. Okay, so why do you need to sign up? Particularly for those people who are currently studying in Australia, you can come to events organized by CPA Australia. Of course, if you are based in Mongolia, you can participate in some of our online events, but not face-to-face. You get event alert, and then you get free tips and tricks, and you also get to get some free courses like interview tips, how to network and so forth. Okay, so this is some of the benefits of signing up to be a network. So you just need to scan that QR code there, and then you can become a network member. It doesn't cost you anything. Okay. So now we talk so much about the CPA program, and the purpose of this webinar is to help you to say how you become a CPA, right? Basically, why do we want to do the CPA program? Because it does help you and support you for a great career, all right? Because it will improve your commercial awareness, emotional intelligence, technically skilled and solution-driven, and also you are also aware of the social impacts of accounting once you partake in the CPA program. So now, what you need to do is, in the audience here, whether you're doing a bachelor's degree or a master's degree, it has to be accounting related. If it's not, you may not be able to start the program straight away, the 6 subject. You might need to do some foundation studies. Of course, if you're currently in Australia, you do a bachelor's program, say Bachelor of Accounting or Bachelor of Commerce at Macquarie or Sydney Uni, or a Master of Professional Accounting at Macquarie or Sydney or UNSW, then straight away, you don't need to worry about any foundation studies. You can enroll, become our associate member, pay the membership fee, and then you can start doing the 6 subject of the CPA program. If in the audience here, you are down in Mongolia, you're doing a Mongolia accounting degree from a Mongolian university, what we need to do is assess your qualification first to see whether you satisfy our foundation studies first. If it does, then you don't need to worry about doing any more foundation unit. You can start the 6 subject. But very likely, because you study in Mongolia, that's very likely you need to do 1 or 2 foundation studies before you can start the 6 CPA program units. Now, become a CPA, you also need at least 3 years working experience, mentor work experience. That can come before or after you graduate. So if you are working and you are studying part-time, if it's really relevant accounting work, we will also recognize that. So I think this is a better diagram to show you. So what I'm trying to tell you all at the start, if you have got an accredited tertiary program, particularly if you are currently studying in Australia, so straight away, you just need to do the CPA program. That's 6 subjects there. You need to pick the 4 compulsory: ethics and governance, strategic management accounting, financial reporting, global strategy and leadership. And these 2 elective, you can pick from the left-hand side there what you want to do. Well, CPAs is very, very versatile. If you're not working in public practice,
maybe you're not interested to do advanced audit and assurance. You might pick up subject like contemporary business issue, or as I mentioned, the in thing now is digital finance. You can pick and match whichever one that you're doing. I remember when I started working in the Big Four, so I chose audit. Then later I decided, oh, I don't want to be in Big Four anymore. So I decided to move on, and then I do pick up another elective. All right. So you need to do 6 subjects, right? 4 compulsory, 2 from the choice. And the good news is we are constantly updating our program. So maybe by the time some of you start the program, we might have another new elective for you to choose, okay? Maybe on leadership skills or whatever. It might be another module there. So you do that, and then you see the right-hand side, you also need to have your 3 years work. So to become a CPA, you need 3 things. 1, an accredited degree or bachelor's degree. If you're from overseas, it has to be equivalent to the Australian degree, right? And then 6 subjects of the CPA program. And then you also need 3 years work experience. Then you can promote yourself, upgrade yourself to CPA status. And after many years of experience, you can advance to FCPA. As you can see from my destination, I'm now a fellow of CPA Australia. So, you know, I have more than 10 years, but you need at least 5 years in a senior position to get FCPA. So when you graduate, while you're commencing the CPA program, you have the post-nominal ASA, right? As you can see, one of your guest speaker, she is an ASA currently. And then the other lady that's working in KPMG, she has done all her CPA program. She got 3 years work, so she's a CPA. And like myself, I'm actually a FCPA because with my years of experience. So I hope that give you an idea. So for those students that's currently studying in Mongolia, no stress. If you want to start the CPA program, we also have an avenue for you, all right? You need to have your qualification assessed by us, and then we'll tell you where you stand, okay? All right, next one. How, as an organization, CPA Australia can support you through your career? While you're undertaking the program, right, you are actually a member of CPA already, then we give you all this support. We give you professional development, we give you networking opportunities. Everybody mentioned this to you all. Sometimes it's not what you know, it's who you know and who knows you can give you your opportunities. Particularly when you're new in a country. I know quite a lot of you who are studying in Australia now, the Mongolian students, you might come here in a few years. So you really need to get the chance to do more networking so you know where the jobs are, right? And then we also got career management too. And guess what? As one of the participants here, you know, thanks to her, I'm given the opportunity to speak to you, Yana. So Yana is actually involved in one of the mentoring programs that's supplied by CPA Australia. Once you're a member, you can also get a more senior member mentoring you on what to do next. We also have an amazing CPA library, and then we got a very good digital In the Black magazine. You can get lots and lots of information from there. So this is all for you, right, as part of your yearly membership fees. Okay, now for other audience here who are not a member student, there's some ways you can engage with CPA Australia. So I already mentioned to you already, I asked you to scan the QR code, sign up to be a network member. So you get invited to our events. And then if you are lucky enough to be in Australia, particularly in all the states here, CPA Australia run a lot of events alongside university. So you can also attend this event. It can be virtual event or it can be face-to-face event now that COVID is under control a bit. And we also do a lot of events specifically targeted towards international students. We have international drop-in, virtual drop-in session. And then
If things improve, we might have an international student forum that's face-to-face. And we also have CPA Virtual Hot Desk. You can come along. Whether you're in Mongolia or, because these are all done or in Australia or in New Zealand or where you are, you can attend our CPA Virtual Hot Desk. What will happen is we usually get a guest speaker for 5-10 minutes, maybe get a career coach or whatever, and then it's up to you to ask us a question. Any doubts you have about the CPA, we can answer for you. Now, we will be relaunching. So for those people who are currently in Australia, you can also aim and try out our ambassador program. It's a voluntary role. We will develop you, right, on leadership skill, etc. But you are our brand and voice on campus. So you help us promote CPA Australia, promote our, the program, and talk to students. I already mentioned to you, you can also access the Digital in the Black magazine. And we also do quite a lot of very good podcasts. Like those people in Australia, you probably know our budget just happened 2 days ago or 3 days ago. So now we have lots of podcasts on our, current budget, what is hot, what is new, and, what it means for you, etc. And then the other one that I strongly recommend all of you, all right, when you're young and new in the profession, sign up for the CPA Young Professional Network. And because I'm talking to all of you who are Mongolian students, I just had a brief chat with Yana. Who knows, if you have 10, 20 of you very interested, why don't you create a Mongolian CPA discussion group? And then you can have whole monthly meeting at CPA Australia office. Then also you can invite some Mongolian students along. Then you help promote the profession. So that's another thing that you could do. All right, how the opportunities is there with CPA Australia for you. So now, because at the end of the day, you all want a qualification so that it can help you in your career and you grow, right? So for those people that's currently in Australia, sometimes it's very competitive, but thanks to COVID in a way, if you are persistent, okay, your grades are reasonable, I think it's not hard for you to get a job, all right? So make sure you practice all these things. Very important to upskill. That's why, at the start of the video, why it's important you join a professional association for 3 main things: networking, mentoring, and ongoing professional development. That's very important. I always talk to my students. I always wanted to laugh. I say, yeah, to be a CPA, you have to make sure you constantly have 120 hours continuing professional development per triennium. This means you have to tell the public that you actually update your skills all the time, right? You don't want to go to an accountant that still use the tax rate, which is 5 years ago, right? Similarly, you don't want to go to a doctor that has not upskilled, doesn't even know COVID existed, right? So that's why when you go and consult somebody, if people is a CPA, you know that they know what they're talking about, because they have to show to the professional association that they are updating their skills, right? And as a student, you also can try to apply for internship. During COVID time, maybe you can apply for virtual internship, but as the things improve, right, nothing beats a face-to-face internship. So there's a lot going to be available. A lot of companies have holiday program, or you can knock on people's door, particularly the CPA firms, and say, is there an opportunity? I like to volunteer my time to learn a little bit, yeah. And then the next thing you need to do is students have to realize that, it's very competitive. So before you even go for an interview, right, always research the company and then see what ways, you can get your foot in the door. Okay, so that's pretty important information for you all. So this is me. Don't treat me like a stranger. You might be currently in Mongolia.
you can email me, okay? So that is my email, all right, okay? So I hope, you know, some of you will contact me. I'm also on LinkedIn if you want to know, okay? Right, and then I also want to just quickly go through some employability resources. This will be relevant for students currently in Australia, okay? So these are some employability resources. A lot of you may struggle with English. If you're struggling, then make sure you, I should have put it here, I didn't put it, pronunciation.com, all right? So you can also access that website and improve on your English, okay? And then you can also participate and be involved with Insider Guides and Outcome Live. They got lots of resources to help international students, okay? So that's some sample there. And then we also have volunteering opportunities in Australia available. So depending on where you are, in New South Wales, you do that. And one good one, if you want to do taxation work, ATO have a tax help program. You can try to apply for that. It's very popular, so you need to make sure you register when they open. And another one I want to talk about is some university in Australia, they offer tax clinic. That's another way you can learn, you know, some taxation and get some taxation experience. So these are some of the employability resources that I can think of to help you. And of course, you have to know where to go and look for the job. If you don't have much experience, I would probably ask you to avoid big companies like, you know, Seek is okay. Big companies like, what was that? The Michael Page, you know, they probably won't have time for you, or the Hayes, they probably don't have time for you. Go for the smaller one. But the best tip I have for you is the University Career Office is the best place for you to go to get some help. And your local papers will have that. And of course, don't forget, once you sign up to be the network, you know, you are a member of a professional association, and then that's also the way that you can get your connection. And don't forget your personal network. So which I mean is this. Now, I'm not so sure about Mongolian students. I know a lot of Chinese students, they don't break up from their normal routine, right? They only mix with Chinese students. So no use, you can't get a job, all right? If I were you, my advice is when you're at university, make friends with Australians. They can be Asian, Australian, or whatever, because they are the people that have the job, not your fellow friend, Mongolian and Mongolian, or, you know, unless that Mongolian has been in the country for a long time. Okay, it's working. So it's very important you break out of your comfort zone to look for the job. This is what I did. I make sure, right, I become friends with my lecturer. I become friends with my local community group. So my lecturer, I was a student at Melbourne University, was the one that gave me my first accounting job, you know, things like that. So you need to open up and broaden up your circle of contact. So this is what I mean by personal network. All right, so my last 10 minutes or so, what is very important? Everybody knows networking is very important. Everybody worry, oh my God, I'm going to go to this event. How am I going to behave? Now, just follow a few tips, you'll be right. The more networking and events that you go to, the better you become. So hopefully I can give you a few simple pointers that you can practice. All right, so that's 8 tips, okay? The do's and don'ts. First one, don't be pushy with your sales pitch. Spend time getting to know people. I give you an example. I meet lots of international students. When they come and see me, first they say, can you give me a job? Isn't that a bit too pushy?
Yes, that is very pushy. What you have to do, start it nice. Hello, how are you? Oh, it's good to be here. I'm so and so. I'm currently a third year student. Not like, can you give me a job straight away? You know, you spend time, and then what about yourself? Where are you from, and so forth? You know what I mean? So that is very, very important. Particularly Australians, they don't like people who is too pushy. Okay. Next one. The other thing, okay, don't talk non-stop about yourself. Okay, you have to think about the other party, all right? You must ask engaging and open-ended question so that you show to the person you're interested in a conversation. Don't ask, is this black? Is this white? Kind of question. It's not open-ended. So you're asking, how are you? Okay, good. Oh, so you are good today. All right. Oh my goodness, the weather is bad, right? And then you can go on. So it's the open-ended, you know. I hope it will clear soon. You know, I'm thinking about going to the beach or something. You know, so it's kind of like, then you create a conversation with the person. You understand? So don't have open-ended, you know, don't have those closed-ended questions, you know. What is your color of your clothes? Great. You cannot go on anymore, right? So that is quite important, all right? And the bad mistake I find people do is they talk non-stop about yourself. You have to give the other party a chance to also talk about himself or herself, okay? So that's important. Next one. This is very, very common. I don't know, because I used to be from Malaysia, right? Some people keep on talking. Oh, I got this, I got that, I got that, I got this car, I got that car. You don't need to be too arrogant about highlights of your career. Oh, I scored high distinction here. You know, I was the top in the class. I'm the best salesman of the thing. You don't need to tell people that. If you're good, people will know. There's many ways people know that. So be a bit more humble. All right, stay humble. All right, just leave it plainly, but you know, don't over promote, oversell yourself, you know, and constantly say how good you are, you know. So people don't like to hear that in your networking. All right, don't, very, very important, ask any personal questions, but you always remain professional at all times. Let me give you an example for this. It's very interesting, you know. I used to take a whole lot of Australians to Asia, to Malaysia, Singapore, and Hong Kong for work, you know. They are not used to my Australian colleague, you know. Say, these people are weird, you know. Those Asian people, ask them, why aren't you married? How much are you earning? You don't do that, you know. Australians, they don't ask such personal questions. I mean, it may be normal in the Asian environment, but it's not. You know, over here, they don't want you to ask any personal question. You know, they will tell you when the time is right. You don't need to ask any personal question. You always remain professional at all times, particularly at your level now. You are attending a professional networking event. Okay, so that is important. Next one, this is what we mean by space. So in certain ways, COVID has helped us, all right? You have to make sure you have a distance, all right? Don't get too close when we talk to another person, all right? Very important, the Westerners respect their personal space. It's very, very important, you know. Don't go and speak, you know, so close to each other. But in certain ways, I don't think you need to worry much about this now with COVID. You always make sure you have, you know, 1 to 1.5 meter apart. So that's pretty important on that, all right? Because they value their personal space. Okay, number 6. I know for most of the audience, you might be new to networking, but it's very important, right? You don't hide yourself in a corner, all right? What you need to do is make sure you meet new people
by introducing yourself. I know it's hard the first time. So my advice is maybe ask a friend to go along with you. But you can tell your friend, all right, first 5 minutes I'm with you, but then you cannot stay with your friend all the time. Then you're not working, and then you're hiding in your corner with your friend. That's not the way to network, all right? You're hiding in a corner. You make a bet with yourself, okay, I'm going on to the right-hand side, you go to the left-hand side, then you start meeting new people by introducing yourself. Hi, my name is Kim. Pleased to meet you. I'm from Macquarie University. I'm studying this course. And the other person, oh, nice to meet you, Kim, from Macquarie. I'm actually from another university. I'm a lecturer at Sydney University. Why are you here today? That kind of thing, And then after that, 5-6 minutes, then go to the next person. Those just talk to one person. All right, so you're not, using the full of the networking opportunity. I don't expect you to network with, if there's 10 people there, the full 10 people, all right? Ideally, if you can, that's the best, all right? But in an hour, you probably can't do that. Maybe you can talk to 5 people, 6 people, then you can give yourself, a clap. Okay, this is also quite important. Don't overstay your welcome. Know when it's time to thank the person for their time and wrap up the conversation. This is to say that, what happened is, say, for example, the event is from 3 to 4 o'clock. So this, the last person that you network with is already 4:05, 4:10 already. Please then finish off the conversation and don't keep on keep on talking, because you are overstaying your welcome at the moment. All right, so that is quite important. All right, number 8 is hard, but learn this. All right, don't forget or get people's name wrong. We are very sensitive about our name. So one thing good about a lot of networking event is they give name badges. All right, so they will put down there. So it's good. It helps you to networking. Hello, nice to see you, Yana. Oh, nice to see you, Tom. They use people's name. People like it, right? But if you suddenly, the name should be, say, Jack, and then you call Tom. Oh, I'm so sorry. I realized that you're not Jack. I saw that your name tag, is Tom, So, then you make sure you apologize. Next time, please call him Tom and not Jack. Okay, so that is very important. Everybody likes to be addressed by their name. They're very sensitive on that. Okay, so don't forget or get people's name wrong. Okay. Okay, so now because it's not a face-to-face event, I don't have any time to practice, but I did prepare some questions that you can maybe use when you go to a university, a networking event. Okay, so like things, questions. What is the number one reason you are at this event? What's the biggest challenge? And then after that, don't forget, you have to ask some question that is a bit of a slight personal, not into fee or whatever. What do you like to do outside of work? People like that. What's your favorite place to travel in Australia? So remember, I told you, people do not ask you to ask personal question. Personal question would be like, how much are you earning? Why the salary? Why aren't you married? That is no. But things like that can be okay. What do you like to do outside of work? What do you like to eat? Food is always a good conversation. Okay. Have you attended such workshop before? So you can, I know some of you, I remember my first networking event. I was so nervous, man, but the more I go, the more confident I am. So I took a friend with me first, then we promised each other, all right, after 5 minutes, okay, we will, break off from each other and go, and then maybe we come back again, and then, we go the other side, So that's where you do your networking. Okay, so is there any question? But before I go, I would like to share with you, as I promised, Yana,
for those people in the audience here that have graduated, ready to start the CPA program, I'm more than happy to provide you a promotion code, which is worth AUD 190 for the assessment fee. Okay, so please email to me and then I will give you the promo code. Then you don't need to pay AUD $190 for the assessment fee. Okay, back to the organizer. Thank you to Kim for providing us insights about CPA Australia operations and outlining how to become a CPA. I hope everyone enjoyed the introduction and opportunities of CPA, and especially about the networking tips. So next we will be moving on Q&A session, where we encourage you to ask any questions that you may have about CPA. You can unmute now and ask your questions, or alternatively, feel free to put your hands up in the chat. Хүмүүст асуулт бол асуугаарай одоо. Тэгээд асуулт байвал гараа өргөд, өсөхгүй бол unmute хийж агаад өөртөө асууж болно. Асуулт байна уу? Самно. Яг монголоор асуух юм болов, англиар асуух юм болов? Нэгдүгээр part маань яг Кимд зориулаад бид нар одоо яг англи хэл дээр явуулж байгаа болохоор англиар асуучвал их зүгээр байна. Яг миний англи муултаа зүгээр монголоор асуугаад тэгээд цааш дараагийн сешн дээр монголоор асуугаад явах юм уу? Чи одоо асуух асуулт байвал Яг тиймээс асуух асуулт байвал бид нар орчуулад өгье. Би одоо яг ингээд Монголд бол Нягтлан Бодогч мэргэжлэр ингээд 2 жил ажиллаж байгаа. За англи хэлний мэдлэг бол яг дунд зэрэг. Одоо яг ингээд Австралид хэрвээ CPA-ээр хэрвээ сурахаар болвол яг яах ёстой вэ гэдэг талаар. За бид нар яг энэ талаар дараагийн хэсэгтэр угаасаа ярих юм байна. Тэгэхээр Монгол хэлээр яригдах учраас санаа зовлтгүйгээр бидэнтэй хамт байгаарай. Баярлалаа. За баярлалаа. Okay, Kim? Yes? He asked about more connected with the Mongolian experience and about language requirements. So we would talking about in our panel session and by Mongolian, so it's easy to understand to him. So it's not exactly the question addressing to you. Okay, that's Maybe, fine. yeah, it would be great if you can explain about if there is any language requirements or IELTS score or anything. At the moment, our CPA program is only done in English, you know, so all our exam is in English, so it's not done in any other languages. So you probably have to have a minimum level of English ability before you can undertake the CPA program. You know, going forward, we may have in other languages, but at the moment, the CPA program, everything is conducted in English. Yes, yeah, he mentioned about his English level, and then he said it's probably in intermediate level. So is there any like requirements that the person has to have IELTS score or English test score? I think it Like will be the same. It will be the same as university entry. I think you need IELTS 6 at least, you know, 6 or 7, yeah, 6 at least, you know, to enter the university. So that's that. But I think for migration purposes, it's different. You probably need a 7 IELTS, you know, yeah. For doing the CPA program, it's the same requirement that that we require to enter a university in Australia. Yeah. Can I ask about the networking? Yes.
Your tips were so useful. And the most important thing is to meet new people. But how about to maintain that relationship in the long term and keeping this trust between the people? And is there any advice? My advice is this, right? It's always a two-way traffic, right? How you gain the trust is in a relationship is not always take. It's always a take and give, you know? So that's why I feel, because I've been in this area for a long time already. So in actual fact, if you give to the person eventually also will come back to you, and then that's the mutual trust there. You know, I'm just talking about the mentor-mentee relationship, you know, so I can trust that. Like now I've mentored a lot of mentees. So now they actually become my close contact. I mean, just recently I had a mentee coming back from Hong Kong. You know, he say that, oh, you are something like your mom. I trust you more than my own mom, you know, because of all the advice that you give, you know. So you have to spend time in developing the networks, you know, not every day, like maybe once a month, have a coffee catch up, you know, or once a month have a lunch, you know, or 2 months, you know, or during, you know, if work is very busy, a phone call will be fine. But be very careful, audience here, you don't call if you need help. Sometimes you call just for hello, not every time. Then I will know, oh my God, this person calling, what does he want from me? You know what I mean? So then you don't build the trust, you know? I hope that's helped, you know, it was good. Yeah, sure, thank you so much. I have a question. Okay, go for it. Thank you for the event. It's such a wonderful event, and thank you for your time. Well, I'm a member of ACCA accounting. It's an association for certified accountant, and I'm a member for that. And I have a question: is there any possibility to convert ACCA member into CPA Australia, or is there an equivalent? And what are the requirements? Okay, Uyunga, have you completed the whole ACCA exam? Yes, I have completed, and I also gained all my experience and got membership. Okay, yeah. We do have arrangement. So what I would recommend you to do is, after this event, email to me, all right? I will give you a promotion code, right? And then you can do the assessment, and then we will let you know. I don't think you get straight fully, you know, depending on your years of membership, you won't get CPA. You might still require to do 1 or 2 of the modules. Okay. Okay, so you got my email, right? Yeah. Anyway, I will give you an individual message. Okay, email to me, and I can you know, tell me clearly how many years of ACCA membership you have. Okay, Uyanga? Okay, sure. Yes. Yeah, no worries. Thank you. Okay, thank you so much. It seems we should. Okay, do you have a question, Irina? Okay, just it's the last question, sorry. After the event, we have special Q&A session as well. So if you have any question especially from Kim, just go for it. Unmute yourself, please. Aruna? Okay. Thank you for making this event. And my name is Aruna. I live in Townsville in Australia, North Queensland. And I just joined, I applied the membership CPA last January. And I qualified my, I assessed my qualification.
the outcomes is I have to start the foundation exam, but I graduate. I hold a bachelor degree in overseas in Mongolia, and they ask me, I have to provide additional documents and to transfer my subjects to the accredited. And there is a one thing, I have only the diploma, and they ask me official syllabus. If there's something official syllabus, I don't quite understand official syllabus. And some of subjects, they ask me provide additional document, and yeah, but I don't know what I have to provide actually. Okay, Aruna, what actually happened is the transcript just have your grade. So additional documents means you have to convert your Mongolian qualification, right? You know, the subject that you pick, you know, you would have a subject booklet, right? What is being covered there? So before we examine you, before we can give you the foundation exemption, if you want, for example, you have done economics, right? We have to make sure that the economics and the quantitative method content that they teach in Mongolia is equivalent to the Australian syllabus here. So, you know, it's not just your mark, you know, in your diploma, you just have a mark. You have to give us what is being covered, right? Macroeconomics, microeconomics, you just have to get it translated in English and include in the document. So what I might do is, Aruna, since you're in Townsville, all right, I will give you my mobile and also my email. Contact me, all right? Show me what was your assessment like, and then I see what I can help you with, okay? I'll address your issue more clearly, okay? Okay. Yeah. Thank you, Kim. Yeah, no worries. Yeah. Now we should to transfer our next part. So за одоо ингээд Монгол хэлээр энэ хэсэг маань эхэлж байгаа. За хамгийн ихний CPA-ийн болоход ямар шаардлагууд тавигддаг гэдгийг наривчлан та бүхэнд танилцуулахаар их чим маань бэлэн болсон байна. Их чимгээгээ орж байна. За бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Цаг зав зарцуулаад өнөөдрийн бидний зохион байгуулж байгаа ивентэд маань оролцож байгаад баярлалаа. Би болохоор ерөнхийдөө Кимийн ярьсан дээр нэмээд өгөх ямар мэдээллүүдэн тэр талаас нь илүү яриа. Түрүүн асууж байсан яг CPA болоход яг ямар үе шатуудыг дамждаг вэ гэдэг. Үүнд бол үндсэн 3 үе шат байгаа. Нэгдүгээрт нь та материалаа CPA илүү явуулаад membership assessment-ээр хийлгэнэ. Ингээд membership assessment дээр чинь үндэслээд таныг одоо яг ямар шалгалтуудыг нөх хэрэгтэй вэ гэдэг чинь гарч ирнэ. Мөн 36 сарын ажлын туршлагаа нотлоод энэ 3 үе шатыг дамжиж та яг нөгөө CPA-ийн full member ирэхээ авдаг байгаа. Түрүүн ярьсан хамгийн ихэнд нь бүгдээрээ нөгөө membership assessment-ийг хийлгэнгээд ингээ хүн тус бүрийн одоо яг ямар сургуульд тэр сургуульдаа ямар хичээл үзчихсэн гэдгээс нь шалтгаалаад энэ foundation exam-ыг өгөх үгүй юу гэдэг нь бол хүн тус бүр дээр өөр гарч ирж болно. Магадгүй тийс хөндлөн өөр мэргэжлийн хүн CPA болохоор шийдэх одоо материал явуулах юм бол foundation exam-аас нь эхэлж болно. Эсвэл одоо бид нэр ингээд Австралид мастерын зэргийг яг аккаунтингараа төгссөн хүмүүс бол шууд CPA-ийн үндсэн програмаас нь эхлээд явдаг байгаа. Тэгэхээр яг энэ foundation exam-ыг өгөх үү яах вэ гэдэг нь бол одоо яг таны membership assessment тест-ийн шалтгаална. Эхлээд бол ингээ assessment-ээ хийлгээд ямар шалгалтуудаа өгөх үү гэдгийг тодорхойлно. Тэгээд хэрвээ foundation exam өгвөл ингээд нийт 6 foundation exam байгаа. Түрүү ярьсан яг хэрвээ foundation exam өгөхгүй хүмүүс бол энэ CPA-ийн шууд үндсэн програмаас нь эхлээд
явж болно. Үндсэн програм нь бол нийт 6 шалгалт өгжээж яг энэ CPA-ийн бүх шалгалтууд нь өгж тэнцэж CPA-ийн шалгалтууд нь дуусдаг байгаа. Үүнд бол 4 нь бол заавал хичээл, 2 нь бол энэ одоо жагсаасан байгаа 10 хичээлээс 2-ыг нь сонголт өөрөө сонгож болох хичээл байгаа. Тэгээд одоо бүх CPA-ийн шалгалтуудаа паслаад мөн 36 сарын ажлын туршлагаа тооцоолж ээж хүлс мембер ирэхээ авдаг. 36 сарын ажлын туршлагаа тооцоолох форум гэж байгаа. Тэр форум дээр одоо энд бичсэн байгаа энэ 4 скиллийг харуулад би одоо яг ийм чадвартай хүн гэдгээ тэр форум дээрээ бөглөөд CPA-тэй хүнээр гарын үсэг зуруулаад ажлын туршлагаа тооцоолдог байгаа. Үүнд бол Монголын хугацаагүй эрхээ авсан модчоор бас гарын үсгээ зуруулаад туршлагаа тооцоолох боломжтой байгаа. Мөн ажлын туршлагаа тооцоолоход бол заавал одоо нөгөө CPA-ийн шалгалтуудаа өгч дуусгах хүлээг шаардлагагүй. CPA-ийн шалгалтаа өгж эхэлж байхдаа эсвэл одоо ингээд явц дундаа ч юм уу хизээч хамаагүй хэрвээ та 36 сарын ажлын туршлагын шаардлагыг хангаж байвал энэ ажлын туршлага бол хизээч хамаагүй хүсэлтэд явуулаад тооцоолчих болно. За энэ болохоор CPA-тэй холбоотой яг ямар зардлууд гардаг вэ гэдгийг нь харуулж байна. Түрүүн хэлсэн одоо application fee буюу нөгөө membership assessment-аа хийх төлбөр нь бол $190. Foundation exam-д болохоор нэг шалгалт нь бол $580. CPA яг үндсэн хичээлийн сабжектуудын шалгалтууд болохоор нэг хичээлийн $1340 байгаа. Гэхдээ та юу яах юм бол тухайн семестрийн одоо enrollment нь эхлээд тодорхой хугацааны заагаад тэр дотор нь бүртгүүлэх юм бол энэ хөнгөлөлтөө үнээр буюу $1190-аар одоо шалгалтаа бүглэх боломжтой байгаа. Тэгээд CPA-ийн яг үндсэн хөтөлбөрөөр эхлүүлээд үндсэн хөтөлбөрийнхөө шалгалтуудыг эхлүүлэхдээ та associate member гэж явна. Associate member болоод ингээд жилдээ $335 membership fee CPA Австралиа төлдөг байгаа. Ингээд бүх CPA-ийн шалгалтандаа тэмцээд туршлагаа тооцоолаад full member ирэхээ авах юм бол та CPA-ийн бол жилийн $745 membership fee төлнө. Энэ нь бол бүгд Австрали доллараар байгаа. Энэ ч болохоор одоо Australian CPA-ийн одоо хэрхэн бусад улсуудын CPA руу хүргэж болох вэ гэдэг жишээг харуулсан байна. CPA Австрали нь бол ингээд дэлхийн олон улсын мэргэжлийн байгууллагуудтай хамтын ажиллагааны гэрээтэй. Энэ гэрээнийхээ хүрээнд бол ингээд Australian CPA-ийн тухайн орны CPA авахд одоо зарим шалгалтуудаас чөлөөлөгдөх илүү нөгөө амрах байдлаар авах боломжтой. Энэ нь бол нөгөө улс усаас хамаарат шаардлагууд нь өөр байгаа. Энэ жишээн дээр бол Australian CPA-тэй хүн яаж Америкийн CPA болох вэ гэдгийг харуулсан байна. Гэхдээ энд харуулсан юу нь бол ерөнхий шаардлагууд байгаа. Америк дотроо одоо мужуудаас нь шалтгаалаад бас ингээд доторх шалгуурууд нь ингээд зарим нь өөр болоод явд юм билээ. Ерөнхийдөө бол ийм шалгуурууд байдаг гэдгийг харуулсан байгаа. Нэгдүгээрт нь болох юм бол Америкийн CPA-ийг авах гэж байгаа хүн яг Австрали улсад оршин суух одоо хүчин төгөлдөр визтэй байх хэвээр. Мөн одоо letter of good standing гэдгийг бол CPA Австралиас авч өгөх ёстой. Мөн education requirements нь болохоор бакалавраас дээш зэргийн зэрэгтэй байх хэвээр. Тэгээд CPA-ийн шалгалтуудыг паслсан байх хэвээр. Гэхдээ паслахтаа энэ нөгөө сонгох хоёр сабжектээс нь бол advanced taxation болон advanced audit and assurance-ийг өгсөн байх хэвээр гэдэг юм лээ. Тэгэхээр хэрвээ сонгох хичээлээс энийг сонгоогүй бол бас хичээлийн зөрүү гарах магадaltaй гэсэн үг. Тэгээд ажлын шаардлаган дээр нь бол юу яа гэм лээ. Австралийн CPA авахаас өмнө 3 жилийн ажлын туршлагатай авсныхаа дараа бол 2 жил 8 сарын ажлын туршлагыг бас харуулж иж Америкийн CPA болох боломжтой. Тэгээд мөн International Qualification Examination гэдэг ийм шалгалт авдаг. Энэ шалгалтанд нь бас паслсан байх хэрэгтэй. Ингэснээр одоо Австралийн CPA нь Америкийн CPA болж хөрөх боломжтой. Энэ бол одоо ингээд нэг жишээг нь харуулсан байна. Мөн нөгөө хүмүүс ACCA Монгол болохоор ACCA хүмүүс их сонирхоод идэг. Тэгээд тэгвэл Australian CPA-тэй хүн яаж ACCA болох вэ гэсэн бас жишээг нь харуулсан байна. Australian CPA-ийг авснаар ACCA-ийн одоо нөгөө foundational level-ийн бүх шалгалтуудаас нь чөлөөлөгддөг. Зөвхөн professional level-ийн 4 шалгалт өгөөд нэмэлтээр ethics and professional skill модуль аваад мөн ажлын туршлагаа тооцоолсноор Australian CPA маань өөрөө дахиад ACCA болох боломжтой байгаа. За баярлалаа.
За баярлалаа их чимгээ. За дараагийн сешн маань ерөнхийдөө бид нэр панел сешн эхэлж байна. За тэгэхээр өнөөдрийн панелистаар танилцуулъя. Оюука маань CPA Australia компани Big Four компани нэг болох CPA Australia аналистаар дөнгөж ажлын гараагаа эхлээд удаагүй байгаа. Оюука болон Баскаг танилцуулж байна. За Баска маань Clayton Ceramic Australia компани Нягтлан Бодогчоор ажиллаж байгаа. CPA Australia associate member одоо ингээд шалгалтаа өгөөж явж байгаа. Оюукагийн хувьд full member болсон хүмүүс байгаа. За та хоёроосоо ингээд нэг асуулт асууя. Ерөнхийдөө Кимийн танилцуулсан болон Игчимгийн маань танилцуулсан бүх зүйлс бол ер нь бол ямархуу шаардлагууд тавигдсан, боломжууд ямар байсан гэдгийг ерөнхийд нь яриад явлаа. Одоо та хоёроосоо би яг бодит байдал дээр CPA Австралиа зэргийг авсныхаа үр ашиг нь юу юм бэ? Тэрний боломжууд юу юм бэ гэдгийг илүү сайхан бодит жишээн дээр тайлбарлаж өгөөсэй гэж хүсэж байна. За ингээд эхний асуултыг яагаад CPA болохоор шийдсэн бэ? За Баскагаас эхлэх үү? За тийм. Юуны өмнө өөрийгөө танилцуулъя. Намайг Дэмбэрэл авахта Баасан гэм гэдэг. Австрали дээрээ 6 жил болсон байна. Энэ дээрээ мастер зэрэг аккаунтангаар хийгээд одоогийн байдлаар олон улсын худалдааны байгууллагад Нягтлан Бодогч хийж байгаа. CPA-гээ бас ажлынхаа хажуугаар хийгээд явж байгаа юм шиг байна. Тэгээд бас энэхүү эвентийг зохион байгуулж байгаа та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Яагаад гэвэл өмнө нь бол одоо Австралийн CPA-тэй холбоотой тийм Монгол улсыг төлөөлсөн ийм холбоо нэгдэл ямар нэгэн яг мэргэжлийн байгууллагууд байгаагүй. Тэгэхээр та нар маань анхдагч гэдгээрээ үнэхээр ил зоригтой, дайчин, дандаа их хамт олон шүү гэж хэлмээр байна. Тэгээд бас хувийн зүгээс маш их бахархаж байна. Тэгээд та бүхний Монгол улсын санхүү эдийн засгийн салбарт оруулах хувь нэмруудад хэмжээшгүй их шүү гэж бас хэлмээр байна. За баярлалаа. Ямар гоё. Тэгээд асуултанд хариулахад би нэг 3 зүйлийг хэлье гэж бодож байна. Яагаад CPA болохоор шийдсэн бэ гэхээр нэгдүгээрт нь болохоор юу байсан бэ гэхээр CPA Австралийн стратеги буюу удирдлагын менежмент аяг их таалагдсан. Яагаад гэхээр тэд ингээд урт хугацаанд гишүүдийнхээ одоо нэр төр ингээд нийгэм дэвшлэх байр суурийг хамгаалах, тэднийхээ хөгжил дэвшлийг тогтвортой ингэж авч явах тийм стратеги баримтлах нь бол маш их таалагдсан. Хоёрдугаарт нь болохоор CPA Australia одоо яг энэ Австралид байгаа мэргэжлийн байгууллагуудын хувьд хамгийн олон гишүүнтэй. Энэ утгаараа хаач очсон ер нь CPA-гийн гишүүдтэй таарлах магадлал маш их байдаг. Энэ нь болохоор яаж юм гэхээр би одоо танилын хүрээгээр биднэрт бол маш олон боломжуудыг үүсгэж байна. За 3 дугаар шалтгаан бол мэдээж мэргэжлэрээ ажиллаж байгаа ийм учраас яасан байх нь гэхээр өсөж дийдэх шаардлагатай тий. Тэгээд ер нь бол ямар ч ясны тасралтгүй хөгжих хэрэгтэй гэдэг утгаараа CPA хийхийг сонгосон байгаа. За баярлалаа. За Оюукагийн жишээг сонирхъя. Оюукагийн түүхийг сонирхъя бүгдээрээ. За сайн байцгаана уу? Намайг Амглаа огт оюун сувд гэдэг. Австралид 4 жил гарны өмнө ирсэн. Тэгээд Macquarie University-гийн Master of Professional Accounting төгсөөд сая өнгөрсөн 12 сар төгсөөд төгсгийн хажуугаар сурахын хажуугаараа CPA Australia-гийн core exams-уудыг өгөөд тэгээд яг дөнгөж full member болоод тэгээд ажлын гараагаа эхлээд ингэ байж байгаа ийм хүн байна. Миний хувьд болохоор Монгол улсад болохоор Монгол улсын Мэргэшсэн Нягтлан Бодогч тэгээд цаашлаад олон улсын зэрэг авч дэлхийд зөвшөөрөгдөж мэргэжил хөдөлмөрөө ер нь зохистой үнэлүүлэн ажиллаж ажиллах тийм зорилготой л Австралид л ирж исэн. Тэгээд
болохоор Монголд олон улсын мэргэшсэн нягтлан бодогчийн зэрэг гэж ботхоор ерөөсөө CCA-с өөр бол тийм ойлголт бол байгаагүй. Тэгээд Австралид ирснийхэн дараа болохоор CPA Australia ингээд судлаад үзэхэд надад таалагдсан юмнууд нь болохоор CPA Australia нь ерөөсөө дан ганц Австрали болон Commonwealth орнуудад хүлээн зөвшөөрөгдөхөөс гадна бас Аз намхан 7 орнуудад ер нь бол нэлээд түндтэй нэлээд олон танигдсан. Тэгээд бас шилжиж сууршиж ажиллаж хөдөлмөрлөх тийм бүрэн боломжтой. Мөн Австрали дотроо ерөөсөө ажил олгогч нарын маш том ер нь нэн төрөнд тавьдаг нягтлан бодогч нар тавьдаг том шаардлагуудын бол нэг. Ер нь бол number 1 шаардлага нь. Тэгээд мэдээж CPA Australia өөрөө маш том харилцаа холбоо, хүрээлэл маш томтой. Тэгээд эрэг холбоо маш сайтай. Ийм ер нь байгууллага юм байна гэдгийг олж мэдээд тэгээд CPA Australia болохоор шийдсэн байгаа. За би та хоёрын ярьсан дээр ингээд нэмээд хэлэхэд CPA болсноор PR авах нуулж бүйлэхэд монголчуудын маань нэлээд сонирхдаг сэдв байгаа. PR авах, ажил олох зэрэг боломжууд бол үнэхээр огцом өсдөг гэдгийг бол энд хэлэх хэрэгтэй баг тийм ээ. За дараагийн асуулт англи хэлний төвшин ер нь яаж шаарддсан бэ? Яг ямар шаардлагууд тавигдсан бэ гэдэг тал дээр Баска маань жоохон дэлгэрүүлээд ярих хүмүүс нэлээд сонирхож байгаа шүү гэсэн. Тийм англи хэлний хувьд болохоор түрүүн кийн бас урдчихсан IELTS-ийн 6 оноосоо байх хэрэгтэй гэдэг. Яг тэгэхээр нөгөө бүх хичээлүүд маань англи дээр байгаа. Видео хичээлүүд болон уншиж судлах материалууд нь бүгд англи хэлээр байдаг. Шалгалтууд маань бас англи хэлээр явагдана. Тийм учраас тэдгээр зүйлсүүдийг нэлээд өндөр түвшинд ойлгож мэдхийн тулд тэрийгэ шалгуулаад шалгалтаа өгөхийн тулд нэлээд өндөр англи хэлний мэдээлэлтэй шалгуур тавиад ах шиг үлээ. Бас нөгөө нэг дүүцүүлдэг зөвхөн IELTS-ийн 6 гэхгүйгээр одоо PT, Cambridge гэдэг гэсэн шалгалтуудыг бас хүлээн зөвшөөрт юм билээ тий? Тийм билээ. Ер нь бүхий төрлийн шалгалтуудыг хүлээн зөвшөөрөх юм билээ. Гэхдээ одоо general-аар нь ярих юм бол IELTS-ийн 6 оноосоо дүүцүүлэх юм билээ. За баярлалаа. За дараагийн асуултыг та хоёрт хоёулангаас нь асуумаар байна. CPA Австралиа шалгалтыг өгөх явцад, шалгалтандаа бэлдэх явцад цагийн менежментийн асуудал маш чухал зүйл. Одоо ялангуяа сурахынхаа хажуугаар, эсвэл ажиллахынхаа хажуугаар шалгалтандаа хэрхэн бэлддэг байсан бэ? Ажлын ачааллаа яаж зохицуулж исэн? 7 хоногт ер нь яг CPA-ийн шалгалтанд хичнээн цагийг зарцуулж исэн бэ? Энэ талаар өөрсдийнхөө туршлагыг хуваалцаач. За миний хувьд болохоор өнгөрсөн 2 жилийн хугацаанд болохоор яг CPA Australia бол өнгөрсөн 1 жилийн хугацаанд бол 6 шалгалтаа өгч дуусгасан. Тэгээд энэ 1 жилийн хугацаанд бас мастрын хөтөлбөртөө сураад хажуугаар нь болохоор part timer дадлага хийж амжуулсан байгаа. Тэгээд бас хувийн амьдралаа ингээд зохицуулахын хувьд бол үнэхээр цагийн менежмент маш чухал байсан. Тэгээ миний хувьд бол ихэнхдээ оройн цагаар ч юм уу амралтын өдрүүдийг бол ерөөс өөр ашигтайгаар өнгөрүүлэх гэж хичээсэн. Яг энэ CPA Australia одоо програмдаа яг зориулж гаргасан. Тэгээд бас нэг айгүй өөр ашигтай байсан зүйл нь болохоор группээр хичээллэх. Одоо манай монголчууд одоо CPA Australia суралцж байгаа монголчуудын групп гэж байгаа. Группээсээ одоо хэрэгтэй мэдээлэл авах, одоо асуултаа авч хам ширлэх энэ нь айгүй өөр ашигтай байсан гэж бол хэлнэ. Тэгээ миний хувьд бол 7 хоногт ер нь бол дор хаяж 20 цагийг бол энэ хөтөлбөрт бол зарцуулсан. За Баскагийн хувьд миний хувьд болохоор full time ажлынхаа хажуугаар хичээлүүд байгаа. Тэгээд яг ачааллын хувьд бол айгу зөв тохируулсан байна гэж бодсон. Тэгээд хичээлээ яг эхлэхээс өмнө би Жанагаас айгу сайн зөвлөгөө авсан. Жанадаа бас баярлалаа гэж хэлмээр байна. Яг тэгэхээр Жанагийн хувьд нөгөө CPA програмыг 1 жилийн хугацаанд айгу богино хугацаанд айгу үр дүнтэй амжилттай төгссөн.
Тийм учраас тэр хүнд одоо группээрээ ажиллах, ганцаараа ажиллах бүх төрлийн одоо know how-нууд одоо байж ирсэн. Тэгээд харамгүй зөвлөсөн Жанадаа баярлалаа гэж хэлмээрээ. Тэгээд тэрний ачаар одоо цагаа айгүй зөв менеж хийж одоо яг энэ хичээлийнхаа аль хэсэгт нь анхаарах ёстой юу нь илүү чухал юм бэ гэдэг зүйлсүүдийг бол менеж хийхэд айгүй тийм зөвхөн байсан. Тий. Тэгээ full time ажилтай хүмүүсийн үед би өөрийнхөө experience-ээс хэлэх юм бол full time ажилтай нэг хичээлээ айдын ихнэр хүүхдийн ээжтэй ингээд явхад бол яг л нэг хичээлээс хэтрүүлээд хэрэггүй шүү гэж хэлмээр байна. Тий. За миний хувьд болохоор яг нэг session 3 хичээл авсан. Тэгээд бас л амжуулж чадсан. Тэгэхээр та бүхэн ч гэсэн ер нь бас амжуулж чадна л гэж хэлсэн. Аа. За дараагийн асуултыг ерөнхийдөө хүмүүс маань ч гэсэн чатн дээр нэлээсээ бичиж байгаа шиг байл шалгалт ер нь ямар хэлбэрээр явагддаг юм бэ? Онлайн юм уу? Очиж өгөх ёстой юм уу? За тэгвэл онлайн proctor exam гэж яг юугаа хэлээд байгаа юм? Энэ ямар төрлийн шалгалт байдгийг? За тэгээд бүртгүүлээд хичээл эхлүүлсэн хүмүүсийнхаа ном сурах хүчиг материал, дагалдах материалуудаа ер нь ямар хэлбэрээр яаж авд юм бэ? Энэ туршлагаасаа хуваалцаач. За миний хувьд болохоор сүүлийн яг 1 жил болохоор ковидын айгу итгэвтэй үе байгаад тэгээд ер нь бараг дийлэн хичээл болохоор энэ онлайн proctor гэдэг шалгалтын гормоор өгсөн. Энэ нь болохоор яг онлайнаар ингээд шалгалт өгөхөөс яг юугаараа ялгаатай юм гэхээр бас нэг тодорхой яг нөхцөлтэй тийм тийм одоо юу гэдэг нь тусдаа нэг тийм өрөөнд ч юм уу тийх өгөх хэвээр тийм шалгалтайгаа тийм нөхцөлтэй шалгалтайгаа тэр нь болохоор таныг онлайнаар proctor буюу хянагч гэдэг хүн хянана. Тэгэд энэ хянагч нь болохоор ерөөсөө 10 минут тутам байна уу солигдоод өөр хүмүүс солигдоод таныг бол хянжидаг. Тэгээд энэ шалгалт эхлэхээс өмнө болохоор өрөөний нөхцөл байдлыг ер нь та өмнө нь яг зургийн дараад яг шалгалт эхлэхийн өмнө proctor руугаа явуулсан байх шаардлагатай. Тэгээд өрөөний хувьд болохоор ерөөсөө шилэн хаалга биш яг ийм стандарт хаалгатай ийм өрөөнд. Тэгээд ширээний хувьд болохоор та ямар нэгэн номын тавиурч ч юм уу те өөр зүйл рүү ингээд гар хөрөхгүй тийм юутай байхсгүй. Тэгээд тусгаарлагдсан тийм ширээн дээр тэгээд ширээн дээр ерөөсөө таны компьютер, таны пассворд, тэгээд тооны машин, имэйл зүйлс тэгээд сурах хүчиг бол таны одоо нөгөө ийм цаасан дээр суурилсан материалууд сурах материалуудаас өөр юм бол байж болохгүй. Энэ нь болохоор үзэг харандаа ерөөсөө байрлагдаггүй. Энэ нь болохоор эхлээд сонсоход жоохон хэцүү. Бид нар чинь ер нь ингээл бичээд сурцсан тийм хүмүүсээдэг болохоор ерөөсөө энэний яг гол хэцүү юмнууд ерөөсөө харандаа үзэг бичих юм ерөөсөө ашиглуулдаггүй юм байгаа. Яг энийг сонсоод Монголоос CPA авахар сонирхож байгаа. Заавал Австралид ирэхгүйгээр таны бүх шаардлага хангаж байгаа бол Монголоос дээрээсээ шалгалтаа өгөөд ирэхээ авах боломжтой юм байна шүү гэдгийг ойлгож авлаа. За баярлалаа. За дараагийн асуултанд гишүүн болсноор өөр ямар давуу талууд байгаа? За мэдээж Ким нэлээд олон давуу талуудыг дурдсан. Бид нэр бас өмнөх ивент дээр нэг нэлээд нарийн ярьсан байгаа. Гэхдээ та хоёрын хувьд яг бодит байдал дээр өөрсдийнхөө жишээ дээр ямар давуу талуудтай байсан бэ? Associate member-ийн давуу тал үр ашиг нь ер нь юу юм бэ? Магадгүй full member-ийн ч юм уу те энэ ялгааг гаргаж хэлж өгөөч. Баскаас би их явчихсан. За тэгээ би ямар ч үсэ өөрийнхөө ашиглаж байгаа бенефитүүдээ хэлж өгье те. Ер нь CPA-гээс зарласан маш олон онлайн сургалтууд байдаг. Тэнгүүд associate membership member болохоор яадаг вэ гэхээр тэдгээр сургалтуудад хөнгөлөлттэй үнээр сурах боломжууд нэгддэг. Тэр бол одоо миний хувьд ашиглаж байгаа нэг давуу тал байна. Нөгөө талаас бас ажил дээр ч юм уу ямар нэгэн шаардлагаар тий Нягтлан бодох, бүртгэл санхүүгийн талаар аль эсвэл financial model-ийн ч юм уу энэ чиглэлээр ингээд сурах бичиг материал үзэх шаардлагатай болох нь CPA-гийн номын сан бол үнэхээр ариун баялаг номнуудтай. Тэгээд онлайнаар болон membership-ийг ашиглаад шууд номнуудаа гэрлүүгөө захиалаад аваад ашиглах боломжтой байдаг. За тэгээд түрүүн тэр Ким дурдчихсан in the blank гэдэг сэтгүүл
сар болгон хэвлэгдэж гардаг. Энэ сэтгүүлийг онлайн хэлбэрээр сар болгон үзэж байгаа. Тэгэхээр энэ нь бас яг тухайн үеийн одоо нийгэм болж байгаа нийгмийн санхүүгийн үйл явдал болон дэлхийн эдийн засагт юу болж байгаа вэ? Тэгээд CPA-гийн зүгээс одоо эдгээр үйл явдлууд дээр ямар инсайттай байгаа юм бэ ч юм уу те. Айгуу тийм сонирхолтой мэдээллүүдийг оруулсан сэтгүүл байдаг. Энэ бол бас миний хувьд ашиглах дуртай сэтгүүлүүдийн маань нэг. Дараагийн бенефит нь гэхлээр CPA Австралийн хажууд маш олон жижиг бүлгэмүүд байдаг. Ким түрүүн бас дурдсан шүү дээ. Монголчуудын CPA Австралиа гэсэн бүлгэн байгуулчаа та нар тэнд митинг хийж болно шүү дээ тий. Тэрнтэй адилхан тэнд маш олон бүлгэмүүд байдаг. Тэгэнгүүт CPA Австралийн офис дээр нь яваад очиод ч юм уу энд тэндээс нь ингээд мэдээллүүдийг нь харангуут яах вэ гэхээр тэр бүлгэмүүдэд хямдралтай үнээр join хийх ажил зарим ихэнх бүлгэмүүд нь бас үнгүү ч юм уу гих мэтчилсэн байж байгаа. Тэгээд миний хамгийн дуртай бүлгэн бол CPA Australia-гийн Toastmasters гэсэн бүлгэн байгаа. Тэгээд тэнд яадаг вэ гэхээр янз янзын мэргэжилтэй хүмүүс join хийчихсэн байдаг. Тэгээд бид нэр fortnightly онлайн юм уу эсвэл in person meeting хийгээд би хамтдаа хөгжөөд явдаг юм бүлгэн байж байгаа. За миний хувьд болохоор associate membership-ийнхаа давуу талуудыг иймэрхүү байдлаар ашиглаж байна. За баярлалаа. Оюукад нэмж хэлэх юм байна уу? За би болохоор саяхан associate member байсан. Энэ benefit-үүд бүгдийг нь халуултаа явж байгаа. Тэгээд үүн дээр нэмээд full member болтын дараах болохоор өмнө нь би бас нөгөө өөрийнхөө Австрали дахь дадлагын ажлаа ярилцлаганд орохдоо ерөөхдөө бас давуу тал болсон юм уу гэхээр би ингээд Ализийн CPA associate member болсон. Тэгээд одоогоор бол 3 шалгалтай пасс ингэ явж байгаа гэж хэлэхэд бол айгүй дуртай давуу тал болсон. Тэгээд бас одоо ингээ full member болсны дараахан би дахиад ингээд шинэ ажлын ярилцлаганд ороод энэ нь болохоор нөгөө дэлхийн нөгөө 4 том фирмийн санхүүгийн фирмийн нэгэнд нь ярилцлаганд ороход бусад кандидатуудаас болохоор маш том давуу тал болсон юм нь болохоор CPA Australia лидсэн болчихсон, full member болчихсон гэдэг зүйл бас айгүй давуу тал болсон юм уу гэж бас бодож байна. За маш их баярлалаа. За ерөнхийдөө ивент маань ингээд дараагийнхаа хэсэг рүү шилжихээс өмнө та бүхэн маань ингээд камера өгөөд бидгээд ингээд нэг зураг авах бодолтой байна. Боломжоор бүгдээрээ камера өгөөрэй. За тэгээд зурганд ороод ингээд манай ивентэд оролцсноо батлах боломж гарч байгаа шүү. Та хэдтэй маш их баярлалаа. За зураг авч гин үү? За баярлалаа. За дараагийн илтгэгчээр Жанагаа урьж байна. Жана бид та бүхэндээ ерөнхийдөө бидний санал болгож байгаа менторийн хөтөлбөр, CPA менторийн хөтөлбөрийн талаарх танилцуулгыг хүргэх болно. Баярлалаа. Бүгдний энэ өдрийн мэнд хүргэе. Миний слайдыг хэн шеэрлэх вүлээ? За дараач. Чат дээр бас асуултууд ирсэн байна тий. Тий, ганц нэг за би жишээлбэл нэгийг дурдъя. Дөнгөж мастертаа сурч байгаа хүн CPA-д бүртгүүлээд нэгээр нь хичээлүүдээ сонгоод шалгалтаа өгөөд явж боломжтой юу? Өгөөд явах боломжтой юу? Эсвэл заавал төгсөж байж CPA өгөх эрхээ авах уу гэнэ? Тийм, ер нь бол заавал төгсөж хамаагүй яг assessment-а хийлгээд хэдий хичээл үзэх шаардлагатай байна. Тэрнийхээ дагуу хичээлүүдээ үзээл тэгээл ер нь CPA болно. Энэ дэлгэцэнд гаццсан байна уу? Энэ тийм байна. Тийм. Тийм дэлгэцэнд гаццсан байгаа тийм. За дахиад шинжилгээ. За баярлалаа. Full member хугацаатай юу гэж байна? Болж байна. Full member-ыг хугацаатай юу гэдэг чи юу лээ? Жил болгон ер нь сунгаад явна шүү дээ. Membership төлбөрөө төлөөд гэсэн үг тийм. Тэгээд оноо авах хэвээр
тасралтгүй боловсролын талаар энд дурдсан. Тийм юм байна л да. 3 жилийн дотор 120 цагаар цагийн тийм нөгөө тасралтгүй боловсрол хөтөлбөрт хамрагдана. Тэгээд тэрнийхээ дагуу ер нь бол тэгээд сонгогдоо л юм. Миний дэлгэц одоо болж байна уу? Харагдаж байна уу? Болохгүй. За би өөрөө ширэлчих үү? Зүгээрээ би энэ дэс ширэлчихё. Өөр асуулт байвал хариулаад явж ах уу? Оюун туяа гэдэг асуулт харж байна уу? Сайн байна уу? Та бүхэнд ажлын амжилт хүсье өрөө. Би одоо 45 настай. Насны хязгаар байдаг уу гэж асуултанд нь заавал хариулаад өгөөрэй. Байхгүй. Чамруу private chat бичсэн байлгүй. Хүнд гэсэн байна. За ангирмаа болохоор 3 жилийн ажлын туршлаганд төгссөн хүнд хамаарахгүй юу гэсэн байна. Ер нь бол Монгол гэм үү эсвэл Австрали ямар нэгэн байдлаар яг мэргэжлийн тийм 3 жилийн full time туршлага шаарддаг. Хэрвээ part time-аар ажилласан бол нөгөө цагаар нь тооцоод full time-ийн цаг руу хөрвүүлээд тэгээд тооцчихсан юм. Би нэг асуулт асууж. Одоо энэ нэг 3 жилийн ажлын туршлага гэж аашаа тэр нь одоо яг одоо ямар албан тушаал гэх юм уу те ямар тийм менежмент төрөл байд юм одоо би яг хуу cost control-оор ажилладаг байхгүй юу? Тэгэхээр тэнцээ нэг тэр тэр communication хатнаа leadership энэ төр гээд байсан шүү дээ. Заавал одоо нэг тийм ахлах ажилтны юм уу тийм туршлагатай авах гэж шаардсан юм одоо. Ер нь бол юу юм бэ лээ? 3 жилийн хамааралтай ажлын туршлага гэдэг. Тийм үү за миний хувьд болохоор би Монголд аккаунтингаар ажиллаж байгаагүй. Тэгээд яг банкнд нөгөө эдийн засгаар ажилладаг байж байгаа. Тэрийгээ олвол ингээд нөгөө юугаар experience-ээ олвол тооцоолж чадсан. Тэгээ гол нь тэр нөгөө experience form-ын татаад хараад үзээрэй. Тэгээ яг татаад харахаар яг юу хийж исэн бэ? Энэ скиллүүдээс алийг чи ингээд чамд байгаа гэж бодож ин гэсэн юм нөгөө юунууд байгаа сонголтуудтай. Тэгмэд би одоо ингээд хийсэн ажлаа яагаад ийм ажил хийжсэн яваад өөрөө хийсэн ажлыг тэр скиллүүдтэй холбоод тэгээд юу хүсэлтэд явуулсан чинь бол миний туршлага бол тооцогдсон байна. За баярлалаа. Тако би өөрөө ширэлчээ. Тэгэхээр за намайг зөвшөөрөөрэй. Юу асуугаад байх шиг. Болчлоо тийм. Томруулдаг тавчны гард харагдана. Одоо чинийхтэй харагдчихэв тий. Тийм байна. За баярлалаа. Манай ивентэд ирсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд ер нь одоо VMix гэдэг CPA mentor програмаа танилцуулъя. Ер нь бол бид нар яагаад одоо энэ VMix-ийг байгуулах болсон бэ гэхээр ер нь бол CPA Австрали CPA байх нь өөрөө яг мэргэжлэрээ ажилд ороход маш чухал байгаад байна. Тэгээ үнэхээр одоо яг ажил олгогчийн зүгээс тавьж байгаа шаардлагууд одоо энэ дотор нь бол үнэхээр одоо CPA байх нь өөрөө CPA-ийн гишүүн байх нь өөрөө одоо тий маш их давуу тал болж байгаа учраас ер нь яг Австрали мэргэжлэрээ ажиллая. Одоо Монголд байгаа ч гэсэн тий ер нь Австрали явъя гэж байгаа хүмүүс бол ер нь зүгээр CPA эхлүүлсэн байх нь ер нь цаг хугацааны хувьд маш хожим. Тийм болохоор ер нь бол одоо за CPA яаж болох вэ гэдгийг одоо монголчуудаа бас тайлбарлаж өгье. Одоо тий чаддаг одоо мэдсэн юм шеэрлэе гэдэг үүднээс одоо яг ийм ментор програм санал болгож эхлэх гэж байна. 5 сараас эхэлнэ. За тэгээ манай менторын багт маань ямар хүмүүс байгаа вэ гэхээр түрүүний Оюка байна. Оюка бол CPA сая 12 сард авсан. За би байгаа. Би одоогоор Ernst & Young Australia-гийн Сидней оффист нь консалтант хийж байгаа. Нодлон 7 сард CPA хэрхийг авч исэн. За NG байгаа. NG болохоор бас нодлон 7 сард CPA хэрхийг авсан. За өөсгөө маань бас адилхан нодлон CPA хэрхийг авсан. Ингээд бид дөрөв болоод үндсэндээ юу яаж байгаа ер нь одоо CPA-ийн тэр assessment-а хийлгэх процессоос эхлээд тий шалгалтаа өгөх тэр одоо процесс хүртэл ерөнхийдөө одоо ингээ гайд хийгээд одоо тий сурсан мэдсэн юм хуваалцаа та эдийг ингээд яг чиглүүлээд тэгж явах хүсэлтэй байгаа. Ер нь бол бүгдээрээ нөгөө full time ажилтай учраас
ихэвчлэн одоо ажлын бус цагаар уулзна. За тэгээ бид нар ер нь бол яаж одоо ментор хөтөлбөрөө те хүмүүсээ ингэж саппорт хийж чадах юм бэ гэхээр ер нь бол бид нар түрүү хэлсэнчлэн ер нь яг бодит амьдрал дээр яг те international оюутан болж энд ирээд за тэгээд ингээд CPA-ийн гишүүн болоод ингээд шалгалтандаа бэлдээд ингээд явж авах хугацаанд маш их ер нь бол туршлага хоригдуулсан. Тэгэхээр тэр одоо бодит туршлага та бүхэнд хуваалцах болно. Ер нь бол CPA-ийн шалгалт чинь өөрөө их тийм юу л да. Одоо pass rate нь бол үндсэндээ нэг 40-оос те дээдлэн 70% байдаг нэг төгж байгаа хүмүүсийн. Тэгэхээр ер нь шалгалтанд одоо бэлдэнэ гэдэг бол маш их цаг хугацаа те юу бас тактик, техник шаардсан тийм юм болдог. Эдгээр нөгөө open book гэдэг номтойгоо суугаад ингээд шалгалтаа өгөх ч гэсэндээ энэ бол шалгалтын техникүүд шалгалтанд хэрхэн бэлдэх вэ гэдэг бол үнэхээр яг туршлага хэрэгтэй байдаг. За шалгалт нь бол мэдээж онлайнаар байгаа exam center дээр бас очиж өгч болдог тий. Тэгэхээр одоо Монголоос бол онлайнаар өгнө гэсэн. Тэгээд ер нь бол нөгөө open book учраас одоо тэр индексээ яаж бэлдэх вэ? Тэрний тий стайл нь ямар байх гэдэг нь одоо subject болгоноос хамаарат жоохон өөр идэг л та. Одоо яг нэг янзаар ингээд нэг модуль дээр бэлдсэн индекс одоо тэр тайпаараа өөр хичээлээр ингээд бэлтгэхээр таардаггүй болтгоо. Тэгэхээр одоо энэ болгон одоо туршлага тий бидэд бол ингээд best practice-а шеэрлэх болно. За тэгээд CPA-ийнхээ мэдээж хамгийн эхлээд бол нөгөө assessment-а хийх ёстой. Тэрэн дээр нь туслана. За түрүү бас манай аюука хэлсэн тэр time management. Тэгээ ер нь цагаа яаж зохицуулах юм? Ер нь яг нэг хичээл дээр 7 хоногт хэдэн цаг зарцуулах юм? Энэ болгоныгаа анханасаа бүр төлөвлөгөө гаргаад ингээд юутай явна. Төлөвлөгөөтэй ер нь бол явна. Тэгээд эн чинь бас хичээл үзэж байгаа учраас аль болох бас группээрээ бас сурах болно. Тийм учраас нөгөө хоорондоо ярилцаад биенээсээ мэдгүй юм асуугаад ингээд групп стади маягаар бас онлайн хэлбэрээр ер нь бол явна гэж төлөвлөж байгаа бид нар. Тэгээд бас зөвхөн одоо энэ нөгөө нэг CPA ментор хөтөлбөр байна. Зөвхөн ингээд шалгалтанд та нарыг бэлдээл дуусчихгүй тийм. Энд чинь хүний одоо мэргэжлийн одоо тэр хөгжилт нь яаж одоо дэмжлэг болох вэ гэхээр одоо энэ CPA Australia-гаас одоо бидэрт олгож байгаа энэ бүх боломжуудыг бид нар тултал нь ашиглана. Яаж тултал нь ашиглах ёстойг бид нар одоо тийм чиглүүлж өгнө. Networking ивентүүдэд хамт явна, discussion group-үүдэд оруулна тийм. CPA-ийн тэр офис дээр нь очиж туур хийлгэн, тэр номын сангийг очиж үзэн тийм. Одоо энэ CPA ambassador гэх бас гайхалтай програм байгаа. Түрүү бас хийсэн тийм. Тэгэхээр энд одоо яаж волонтер хийх, яаж одоо тэр CPA-тэй тийм хамт ажиллаж байгаа хүмүүстэй хамт ингээ нэг доор ивент зохион байгуулад ингээ амбассадор хийгээд ингээд явах юм те. Энэ болгон ч өөрөө нөгөө нэг бас аппликейшн процесстэй ямар асуулт асуудгүй резюмегээ яаж бэлтэх үү те. Асуултад нь яаж хариулах уу? Энд бас өрсөлдөөнтэй програм чинь. Тэр болгон дээр бид бас өөрсдийнхөө нөгөө экспириенсийг те та бүхэнд ингээ шеэрлээд ингээ гоё нэг групп болоод ингээ явна. Тэгээ бас жил болгон нөгөө CPA-с бас карьер одоо move up хийх гэж байгаа хүмүүстэй зориулаад тийм карьер менторинг програм хийдэг. Тэгээ жил болгон тэрийгээ заавалдаг. Тэрэн дээрээ бас яг ингээ аппликейшн аваад асуултуудтай тодорхой тэдэрт нь ингээд бас одоо хариулах те ингээд тэр процесс ингээ бүх юмд нь одоо үнэхээр өөрөө ментор авъя гэх юм бол тэр болгонд нь ингээд бас тусалж дэмжиж явах боломжтой. Миний хувьд бол надлан тэр карьер ментор програмд нь хамрагдаа. Queensland-аас нэг тийм бизнес эмэгтэй байсан. Хувийн өөрийнхөө аккаунтант хэрэмтэй. Тэр хүнээс ингээ менторинг аваад ингээд явхад бол маш их гоё байсан. Урам зориг өгөөд тэ хүнийг гоё дэмжээд тэгээд тэр менторынхаа ачаар би чинь бас яг анхныхаа ажлыг олж исэн. Модлон 7 сард төгсөөд тийм. Ер нь бол тэгээд яг CPA-ийнхээ нөгөө юуг аваагүй байх та. Одоо pool member-аа аваагүй байхдаа ингээ анкет явуулахад тийм. Pool member-аа авсныхаа дараа ингээ би яг CPA болчлоо гэдэг ингээ CV-гээ явуулах. Энэ хоёрын бол одоо интервью те invitation авах тоон бол үнэхээр юу байсан? Өөр байсан. Тэрийг бол би бас яг нодлон мэдэрсэн. Тэгэхээр үнэхээр бол ажил олгогч нарын бол те ажил олгогч нар бол CPA-ийг үнэхээр хүлээн зөвшөөрж байна. Австралид бол үнэхээр хүлээн зөвшөөрөгдсөн одоо ийм те accreditation байх нэ. За тэгээ програм маань ерөнхийдөө бол 5 сараас
10 сар хүртэл явна. 5 сарын хугацаанд. Тэгээ бид нар бол $500-оор гэж санал болгож байгаа. Нийтдээ бид нар 10 удаа уулзсан. Уулзахдаа Zoom-ээр эсвэл face to face уулзсан. Тэгээ хүмүүс маань гол нь орж ирсэн хүмүүс маань хөвчлэн одоо бид нар чинь ингээ бүгдээрээ 4 ментор дөрвөлээс Сиднейд байгаа. Тэгэхээр Сидней based байна уу эсвэл зарим нь Монголд байна уу өөр газар байна уу гэдгээс хамаарат бас тухай үедээ яаж уулзах вэ гэдгээ шийдээд явна. За тэгээ enrollment-ийн хувьд болохоор ер нь 4 сарын 25 хүртэл анкет авна. Би энэ QR кодоор танилцуулах амарчсан юм шүү. Энэ QR кодоор болохоор юу яаж байгаа тэр нөгөө нэг ментор програмынхаа юуг авч байгаа хүсэлтийг авч байгаа. Тэгэхээр та бас сонирхож байвал ийшээ ороод Google формоор мэдээлэлээ явуулаарай гэж хэлье. Тэгээ мэдээж холбогдох асуух юм байх юм бол бас бидэртэй энэ Gmail хаягаар холбогдож болно. Бас Facebook, LinkedIn, Instagram дээр бас яг BMX Consulting гэдэг байгаа. Тэгээд яаж болно? Холбогдож болно бидэртэй. Тэгээ асуух юм байх юм бол асуугаарай. Тэгээ ер нь бол одоо энэ $500 болохоор бид нар чинь яг анх нөгөө assessment-а хийлгээд тэ хэдийн хичээл үзэх ёстой юм бэ гэдгээ тодорхойлоод шүү дээ. Эхлээд тэр чинь бас ингээ $200 ойролцоогоор тийм байгаа. Тэр ингээ бүх юм нь одоо тэр чинь нөгөө промо код ингээ бидрээс аваад тэгээд ингээ юуныхаа CPA-ийн шалгалтанд ингээ бэлдээд ингээ энэ бүх процесс ингээ менторудтайгаа хамт яваад бас нөгөө өшөө бас ингээ адилхан хамт сурах хүмүүс байгаа шүү дээ. Тэдэртэйгээ ингээ гоё групп болоод ингээ гоё нэг хамт олон болоод ингээ явах болно. За анхаарал тавьсан баярлалаа. Асуух юм байна уу? Асан байна уу? Асан байна уу? Одоо энэ Wix consulting гэдэг болохоор ерөнхийдөө бол сая ярианаас ч ойлгоход бол одоо Australian CPA авах сонирхолтой хүмүүст одоо зуучлалын маягаар үйл ажиллагаа явуулж байгаа гэж ойлгох уу? За зуучлал биш юм аа. Зуучлал одоо биш одоо нэг гүүрэн олж байгаа гэх юм уу те? Чиглүүлж өгнө гэсэн үг. Одоо бид чиглүүлэх. Тий, чиглүүлнэ. Одоо энэ зөв. Юу $500-т нь одоо тэр нөгөө assessment юу гэдээсэн шүү дээ. Тэрнийх нь багтж байгаа юм болов уу? Багтсан гэсэн үг. Багтсан гэсэн үг тий. Зөв. За алхлаа. Баярлалаа. Самаа надад нэг асуулт байна. За самаа. За юуны нэмтгүй эвентийг зохион байгуулж та бүхэндээ маш их баярлалаа. Одоо CPA-ийн шалгалтнаа бүртгүүлээ membership авлаа гэж бодож шалгалтнаа хуваараа бэлтээ явуулсан гэсэн үг эсвэл CPA Австралиагаас сургалт аваад сургалтандаа суугаад шалгалтнаа бэлтээ явуулсан гэсэн үг. Тийм CPA Австралиагаас болохоор ийм онлайн хичээл санал болгодог. Ер нь бол ингээд шалгалтандаа одоо бүртгүүлээд тийм материалаа явуулаад төлгөө төвчгөр тийм нөгөө юуны онлайн хичээлийн access link ирнэ. Тэрнийхээ дагуу ингээд онлайн хичээлдээ ингээд өөрөө бие дагаад үзээд тэгээ шалгалтаа өгч болно. Тэгээд шуудангаар нөгөө юу нэрдэг, ном нь нэрдэг байгаа тийм. Баярлалаа. За өөр асуулт байхгүй бол дараагийнхаа юу авах уу? Сайн байна уу? Нэг асуулт байна. Одоо нөгөө бүх assessment ерөнхийдөө одоо enrollment хийх дутуу байгаа байхгүй юу? Дараагийн enrollment дээр хичээл аваад эхлэх гэж. За энэ тохиолдолд танаа менторийн юг авч болох уу? Програмыг одоо нөгөө application юу өдрөө төлсөн байгаа. $190 өдрөөс тэр мэрийг бол аль эзэн. Тэгээ 7 сараас ер нь хичээлээ үзэх төлөвлөгөөтэй байгаа юу? Тий, нөгөө associate member гэдэг нь бол болцсон. Одоо enrollment нь яг 7 сараас юм уу 6 сараас эхлэх юм шиг байлээ. Тэр үед нь тий. 6 сарын дундуур 6 сарын эхээр enrollment нь эхлэв. Тэр ер нь бол болно. Одоо энэ 7 сараас эхлээд 6 сараас эхлээд хамт тий sorry тэндээ чиглэл авъя гэж байгаа хүмүүс бол нээлттэй. Тэгээд $500 төлөөд тэгэнгүүт хэр хугацааны төлбөр гэж авах эсвэл нөгөө нийтдээ дуслаад хамт байна гэсэн үг үү? Тий, ер нь 10 сард одоо шалгалтаа өгөөд юм дуусчдаг. Тэгэхээр одоо яг одоо 5 сараас эхлээд 10 сар хүртэл 5 сараас гээ яагаад тэгж байгаа вэ гэхээр зарим хүмүүс болохоор нөгөө assessment хийх хэрэгтэй. Тэгэхээр хугацаа хэрэгтэй.
Тэгээ 6 сард enrollment эхлэхэд бүх юм одоо хийгдсэн бэлэн байж ах хэрэгтэй учраас бид нар 5 сард бол илүү assessment дээр төвлөрнө. Тэгээ 6 сараас эхлээд яг нэг шалгалтандаа бэлдээд. Аха. Цаашаа үргэлжлүүлээд одоо ментороо үргэлжлүүлээ гэвэл дахиад 500 өгнө гэсэн үг үү те дараагийн энэ жилдээ. Тэгнь тий. Ер нь яг нэг сешндээ $500 тэгээд 10 удаа. За баярлалаа. Энэ дээр нэг тэр нөгөө түрүү early bird payment гэдэг нэг дурдчихсэн шүү дээ. Тэр нь одоо энэ 5 сард одоо энэ 6 сард эхлэх одоо эхлэх enrollment-тэй хамаатай юу? Early bird. Тийм одоо 6 сард эсэлт эхлэнэ гэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр үед одоо тэр чинь нөгөө early bird гэх хугацаатай 7 сарын ихээр илүүтэй тэр хугацаанд дуусна. Тэрнээс наан амжиж юм бол бас тэр чинь $100 хэдэн бараг $200 тийм өнгөлөх хэрэгтэй байна. Ер нь subject fee тийм баа шүү дээ. $1350 байсан уу? Тэгээд early bird нь $1102 байсан уу? За асуултууд нэлээд байх шиг байна. Гэхдээ одоо бид нэр цагтаа нартай учраас дараагийнхаа зочныг урьж байна. Бид нартай хамтран ажиллаж байгаа education боловсролын агентлаг iWorld Mongoliagаас инх заяа маань ирсэн байгаа. За инх заяа чамд презентац байгаа юу эсвэл зүгээр шууд ярьдаг уу? байгаа. Тэм байцгаана уу бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За би скринээ шеэрлээд тэгээд За би iWorld компани боловсролын зөвлөх инх заяа байна. За өнөөдөр та бүхэндээ iWorld компанийгаа тавчхан танилцуулахад бэлдлээ. Манай компани нь iWorld Global компани маань 2002 онд Австрали улсын Сидней хотод үүсгэн байгуулагдсан. За 20 гаруй жилийн турш одоо ингээд боловсрол зурчлалын үйлчлэгээ үзүүлж байгаа. Манайх Сидней, Мельбурн, Брисбен хотуудад салбартай, мөн Сөүл, Монгол, Бразил, Тайландд одоо салбартайгаар үйл ажиллагаа явуулж байгаа. Манай Монгол дахь салбар iWorld Mongolia маань 2015 онд байгуулагдсан. За манайх Австралийн бүхий л одоо ихтэй сургууль, коллеж, мастер, хэлний бэлтгэлүүдтэй гэрээтэйгээр хамтран ажилладаг. За хэрвээ та өнөөдрийн энэхүү семинарыг сонсоод одоо вебинарыг сонсоод энэхүү мэргэжлэр Австрали улсад ажиллаж амьдрахаар шийдсэн байгаа бол та бүхэн манайхтай холбогдоод тохирсон одоо сургуулаа сонгоод виз авах боломжтой байгаа. За сургуулийн тухайд дуртахад за мастер бакалаврын хувьд жилийн төлбөр маань 14,000 Австрали доллароос за ойролцоогоор 40,000 Австрали долларын хооронд одоо үнийн дүнтэй байгаа. За энэхүү мэргэжлийн хувьд одоо мэргэшсэн Нягтлангийн хувьд сургууль болгоны програм бол адилхан байдаг. За тэгвэл яагаад одоо ингээд үнийн дүн маань өөр байгаа вэ гэхээр сургуулийн орчин, за сургуулийн нөхцөл, сургуулийн хангамж болон багш нарын цалингаас хамаарат ингээд үнийн дүн өөр байгаа юм шүү. За тэгэхээр та бүхэн хэрвээ сонирхоод одоо сургуулаа шийдэж чадахгүй байгаа бол манайхтай холбогдох боломжтой. За сургуулийн тэтгэлгийн хувьд би та бүхэнд нэг жишээ үзүүлэхэд за зарим сургуулиуд маань ингээд сургуулийн тэтгэлэг сургууль болгон дээр өөр байгаа. За жишээлбэл 15-аас 25% тэтгэлэг таны бакалаврын голч дүн дээр хамаарат өгдөг. За энэ слайдн дээр харагдаж байгаа одоо Macquarie University маань болохоор та Монгол улсын иргэн бол одоо жил болгон 10,000 тэтгэлэг авах боломжтой байгаа юм. За сургуулийн жилийн төлбөр маань ойролцоогоор 37,000 Австрали долларын орчим байдаг. Тэгэхээр та 10,000 тэтгэлэг авлаа гэхээр жилийн 27,000-аар одоо суралцах боломжтой. За зарим хүмүүс одоо хэлний арай хангалтгүй байна гэх юм бол та урдаа хэлний бэлтгэлтэй одоо ингээд виз авах боломжтой байдаг. Тэгвэл зарим хүмүүсийн хэл нь одоо IELTS-ийн 6.5, overall score нь 6.5, бусад band score нь 6 гэж харагддаг бол таних ингээ оноо нь хүрсэн. Гэхдээ одоо яг үндсэн мастер эхлүүлэхэд арай одоо бэлтгэлтэй биш байна гэж үзэж байгаа бол нэг 2-3 сарын хэлний бэлтгэл урдаа аваад тэгээд бидэнд орох боломжтой. За ихэнх сургуулиуд маань 2 болон 7 сар одоо их шинэ хэлтүүдээ авдаг байгаа. За бусад сургуулиуд маань ер нь ойролцоогоор жилдээ 3 удаа хэлцэлт авдаг гэсэн. За тэгэхээр та дэлгэрэнгүй мэдээллийг хэрвээ та Монгол улсад байгаа бол манай
Шангрилад Монголд байгаа Шангрилад зочид буудлын зүүн хойд талд байдаг UB Tower Office-ийн 12 давхар 1215 ирээд зөвлөгөөг өн төлбөр бүр мэдээлэл авах боломжтой. За хэрвээ та Австрали улсад байгаа бол манай төв салбар дээр одоо 200 IP Street дээр ирээд зөвлөгөөг авах боломжтой. Онлайнаар авах боломжтой байгаа. Facebook-ийн iWorld гэдэг Mongolia руу холбогдоод та хувийн мэдээлэл, хувийн материалуудаа бүрдүүлээд зөвлөгөөгөө авч болно. Тэгээд бүгдэнд нь ингээд амралтын өдрөө цаг гаргаад энд оролцоод бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд та бүхнийхээ цаашдын сурлага хөдөлмөрсөн бүгдэнд нь амжилт хүсье. Баярлалаа. За, их цайдаа баярлалаа. За, албан ёсоор манай асуулт хариултын болон хэсэг маань эхэлж байна. Тэгэхээр ерөнхийдөө одоо энэ чат дээр бичсэн байгаа асуултуудад хариулагдаагүй. Тэгээд өөрөө ингээд тодруулаад асуултаа асууя гэвэл та бүхэнд одоо өөрийгөө шууд unmute хийгээд тэгээд асуултаа асууж болно шүү. За мөн одоо ингээд илгэснээр гарах фолнд хариулж өгч биднэрт тус олно. Ингээд дараагийнхаа ивентийг ямар байдлаар зохион байгуулвал та нарт ингээд улам бүр ингээд хүртээмжтэй сонирхолтой байх болов гэсэн үүднээс дахиад сураа авч байна. За Полд хариулаад өгөөрэй. За энэ хооронд ерөнхийдөө асуултууд нэлээд давхарцсан. Яг ямар асуулт илүү их давхартж байна. Тэн дээр ингээд нэг базаад нэг тайлбар өгөх хэрэгтэй бол инх чимэг маань ерөнхийдөө нэмэлт тайлбар өгөхөр бол яриад явчих уу. Ер нь юугаар чатн ирсэн асуултууд бол ерөнхийдөө бидний түрүү нөгөө юун дээрээ дурдаад өнгөрсөн юмнуудыг их асууж байна. Ямар одоо бакалавра Монгол одоо финансаар төгссөн хүн энэчээ CPA болъё гэхэд ямар шалгалт өгөх вэ гэд энэнийг бол бид нэр одоо ингээд шууд хэлэх боломжгүй. Хүн болгоны кейс өөр, хүн болгоны одоо үдсэн хичээл нь өөр. Сурсан сургуулийн одоо CPA Австралиа хүлээн зөвшөөрөх гэдэг нь бас тийм болохоор ингээд бүх хүн эхлээд яг ямар шалгалт өгөх вэ гэдгийг бол CPA Австрали руу материалаа явуулаад тэгжээж нөгөө нэг membership assessment-аа хийлгээд тэгснийхаа дараа бол яг ямар шалгалт өгөх вэ гэдэг нь бол гарах боломжтой байгаа шүү. Түүнээс яг бид нар бол одоо ингээд финансаар төгссөн юм чи болно болохгүй ингээд хэлэх бол боломжгүй байгаа. Бас асуусан байна. Ажлын туршлагагүй ч гэсэн CPA болж CPA-ийн шалгалтыг өгж болох уу гэд асуулт нь бол хариулт нь бол болно. CPA одоо CPA-ийн шалгалтыг эхлээд явж байгаа хажуугаар нь ажилдаг байж болно. Бүр эсвэл нөгөө CPA-ийн шалгалтыг өгч дууссныхаа дараа 3 жил ажиллаад ажлын туршлагаа тооцоолоод full member. Сайн байна. Надад асуулт байна. Би мэргэшсэн нягтлан бишэлдээ болж байгаагүй. Одоо л ингээд сонирхоо сурыг гэж бодож байгаа байхгүй юу. Тэгээ яг цаашдаа Австралид ингээд ажиллаад суралцах сонирхолтой байгаа учраас энийг аягүй сонирхоод явж байгаа. Гэхдээ одоо асуулт байгаа нь болохоор мэргэшсэн нягтлан бодогчдын одоо Монголд байдаг институт гэдэг шиг Австралид нэг тусдаа нэг институт байгаа. Тэндээ сурангаа шалгалтаа өгөөд ингээд CPA болно. Тэр нь заавал одоо нөгөө их сургууль за бакалаврын зэрэг олд мэдээ төгссөн байх хэрэгтэй тий. Өөр одоо тийм нэг одоо шалгуурч гэсэн юм одоо тиймэрхүү байт юм болоо. Одоо би санхүү эдийн засгийг нягтлангаар төгссөн. Тэгээд мастерын зэрэгээ болохоор Хятадд хамгаалсан байхгүй юу? Professional accounting гэсэн югаар. Тэгээд ийм тохиолдолд одоо би Australian CPA сурч болно гэсэн үг үү? Ямар ч ойлголтгүй яваад байгаа байхгүй юу? Би урд нь ерөөсөө нэг сонирхож байгаагүй болохоор ингээд хэрч цогцлын ер нь бол эхлээд IELTS-ийн оноо шаардна гэсэн. Тэр нь болохоор each band-д 6. За тэгээд сүүлийн 10 жилийн доторх одоо үдсэн хичээлийг ер нь бол CPA-гээс assessment хийн. Тэгэхээр хэрвээ сүүлийн 10 жилийн дотор бакалавр магистра ингээ хийсэн байх юм бол ер нь бол материалаа явуулна. Тэгээд тэр assessment center-ээс нь хариу нэрэхээр одоо хэдэн
хичээл үзэх вэ гэдэг одоо тэр хариу нэр нь үндсэндээ одоо яг 6 хичээл байдаг. Гэхдээ зарим одоо тэр юуны зөрүүнээс хамаарат үзэх хичээлүүдийн зөрүүнээс хамаарат ганц нэг хичээл одоо магадгүй өөрөө чинь хувьд тэр foundation хичээлээр нэмэгдэж орж иж магадгүй. Тэр нь бол сая яг тэгээ сайн нөгөө iWorld-ийн охин маань нөгөө баахан университетээ саналцуулаад байсан болохоор би заавал одоо тэнцэн сурсан байх хэрэгтэй болов гэх бүр нэг жоохон толгой өргөчлөө л дээ. Энэ дээр нэг нэмэлт юм тодруулж хэлэхэд яг бид нар өнөөдөр болохоор дан ганц юу гэдэг CPA Australia болоо энэ CPA Australia юу гэдэг сурталчлах зорилгоор бол яг яагаагүй одоо өнөөдөр бол бид нар нөгөө дэлхийн ер нь глобалчлагдж байгаа ялангуяа ковидос болоод ремоут буюу нөгөө нэг онлайнаар ерөнхийдөө ажил хийх ийм юу бол ер нь бол амар pop up дэлгэрсэн байгаа. Тэгэхээр ер нь бидний яг хамгийн санаанд хамгийн түрүүл буус юм болохоор юу гэдэг эхлээд энэ олон улсад одоо ажиллах хүлээн зөвшөөрөгдөх зэргийг авчих юм бол монголчууд ч гэсэн Монголоосоо заавал юу гэдэг Австралийн их сургуулийг өндөр үнэтэй их сургуульд ч юм уу те өндөр үнэтэй сургуульд сураад тэгээд энэ Австралид амьдраад те ингэхгүйгээр ерөөсөө Монголоосоо энэ зэргийг аваад Монголоосоо энэ Австралид хүлээн зөвшөөрөгдсөн ажилд нь ороод тэгээд доллараар цалинжаад ингээ явах боломжтой юм шүү гэдгийг ер нь бол бас гол поинтоор өгөхийг зорж байгаа. Ер нь бол одоо энд ингээ харж байхад бараг тий за монголчууд одоо ингээ зарим одоо орны хүмүүс одоо жоохон хүмүүс болол яаж юм гэхээр дандаа энд сурах гэж ирдэг яагаад гэвэл л штэ бид нар чинь одоо сурахаас өөр тий яаж одоо энд виза хадгалах вэ тий тэгэнгүүт бусад одоо энэ Англи Америктэй ялангуяа ийм англи хэлтэй тийм орны хүмүүс яаж ирж байгаа гэхээр ялангуяа сүүлийн үед энтгийг мэдгчүүд ажлаа өөрөө олцоод тий Австрали руу ажиллаа олцоод өөрийнхөө их орондоо байхдаа бүх одоо ярилцлага төр бүх юмаа дуусгачаад тэгээд тухайн ажлын газраас спонсоршип аваад зүгээр шууд ажиллаа хийгээд тэгээд шууд ингээ хүрээд ирдэг. Тийм юм одоо бол жишээлбэл одоо миний ажиллаж байгаа газар бол маш их байдаг. Тэгэхээр ер нь бол монголчууд ч гэсэн тийм боломж бол байгаа тийм бас тэгж хэлье. Тэгээ мэдээж спонсоршип гэх юм бол чинь бас визтэй холбогдоод ирнэ. Тэгэхээр бол ялтгүй нөгөө визнийхээ эйженситэйгээ холбогдоод одоо тэр ажлынхаа түрүү яагаад энэ нөгөө education юу танилцуулсан байж байгаа юм яашлаа гэж тэгж штэ тий. Ер нь бол монголчууд ч нөгөө тэгж спонсоршипээ хэрвээ авч чадахгүй болвол энд ирэхийн тулд ер нь бол оюутан болчихлоо ирнэ тий. Үндсэндээ тэгээ ихэнх нь тэгж ирдэг. Тэгээ оюутан болоод энд ингээ уучраа олцоод тэгээ мэргэжлэрээ ажилд ордог. Тэгэхээр ер нь бол заавал бас их цаад ба нэмж хэлэх юм байх шиг. За. Тэгээ нэг юм нэмээд хэлээ. Та нэг энэ асуултанд баярлалаа. Хэн хүмүүс сонирхож байгаа. За хэрвээ та 2 жилийн одоо full time master'аар сурах юм бол Австрали улсад 3 жилийн ажиллах виз гэж одоо бэлэгний виз ирж байгаа. За тэгэхээр та 5 жилийн турш одоо Австрали улсад визний асуудалгүйгээр ингээд ажиллаад амьдрах боломжтой. Тэр хоорондоо та одоо спонсорын компани болоод ч юм уу те үргэлжлүүлээд одоо PR визэнд аплайдах боломжтой. Ингээд олон боломжууд нэгдэж байгаа. Дээрээс нь Австрали улс нь ингээд гэр бүлийг илүү дэмждэг болохоор тэгэхээр та гэр бүлээрээ хурж ирээд энд хамтдаа ажиллах боломжтой байгаа шүү. Тийм болохоор нөгөө сонирхож байгаа хүмүүстэй зориулаад тэгээ та сонирхож байгаа бол манайхтай холбогдорой. Бидний болон сургууль сонгол тэгээ бүх дэлгэрэнгүй мэдээллүүдийг бид нэр та бүхэнд найдвартай түргэн шуурхаа одоо үйлчлэх болно. Баярлалаа. За баярлалаа. Яг саяны уучлаарай. Яг саяны юун дээр тулгуурлаад одоо заавал их сургуульд гэхгүйгээр одоо CPA-гээр сурахаар явбал одоо энэ визэнд орж болд юм уу? Ирээд Австралид очиж сурья гэх юм бол CPA-гээр. Яг CPA-ээр бол ангараа болохгүй. Яагаад гэвэл энэ чинь нөгөө тий олон улсын энд ирэхийн тулд нэг үл спонсоршип авсан баг те эсвэл одоо тэр full time оюутан байх хэрэгтэй те. Өшөө бас сүүлд тэр нөгөө юуны боломж гарч ирээд байгаа шүү те. Working holiday. Харин тэ энэ талаараас нөгөө сайн ойлголт авахгүй учраас асуусан шүү. За баярлалаа. Би нэг юм нэмээд хэлэхэд яг манай найз Монголд нэгтлангаараа ажиллаж исэн. Монгол санхүү эдийн засгийн төгссөн бакалаврын зэрэгтэй энд ирээд огт суралгүйгээр assessment-а хийлгээд одоо CPA ер нь авах гээд хамгийн сүүлийнхээ шалгалтыг өгөхгүй бэлтэж байгаа тийм хүн байгаа. Тэгэхээр боломжууд бол ер нь байгаа шүү. Assessment-а хийлгээд тэр хүмүүсийн CPA Австралиагаас
өгж байгаа хариултаас ер нь хамаарна гэж ойлгоорой. За. Энэ амар гоё ивент болж байгаа юм байна. Тэгээд би болохоор тэр нөө Монголтой байдаг байхгүй юу. Тэгээд SA member гэдгийг шалгалтуудаа өгөөд member-ээ саяхан авсан. Тэгээд ер нь бол ирээдүйд бол баярлаа. Австрали явах тийм сонирхолтой байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ SA CPA Австралиа хоёр хоорондоо ер нь хэр уялдаа холбоо нь ямар байд юм бол яг энэ SA-рээ одоо дагнаад ингээд явах боломжтой эсвэл CPA Австрали болох одоо recommendation ямар юу өгөө надад зэрэглэлээр юу гэдэг юм бол юу SA-рээ явтал одоо нэг sponsorship болоод явж болно гэдэг байгаа шүү дээ тий. Тэгвэл эндээс SA ер нь Австралид хэр хүлээн зөвшөөрөгддөг юм бол энэ дээр бол ерөнхийдөө нөгөө энэ дээр байгаа одоо ажлын заруудыг харахаар ACCA биш ер нь бол CPA-тэй юу гэж асуудаг. Тэгэхээр Австрали улсад бол CPA-ний илүү хүлээн зөвшөөрөгдсөн. Яг нь ACCA-тэй гэдгийг хэлвэл бас давуу тал болоод ажилдаа яхад бол боломжтой. Яг нөгөө хүлээн аль нь илүү хүлээн зөвшөөрөгдсөн байна гэдэг нь бол Австралийн CPA нь бол Австралидаа илүү хүлээн зөвшөөрөгдсөн байна. Ер нь тэгээд аль нь Commonwealth орноос олгодог юм юу штэ зэрэг тэгэхээр нөгөө ер нь бол юу яах вэ хоорондоо нөгөө нэг хичээлээ хүлээн зөвшөөрөөд тэгээ ганц хоёр одоо юу гэдэг Австралийн татврын орчны хуульч байдаг юм уу ганц хоёр хичээл зөрөө тооцоолоод ер нь баг болох боломжтой хаа та assessment хэлгээд үзээрэй. CPA-ийн сайт руу нь болохоор бас нөгөө CPA өөрөө ийм нөгөө дэлхийн одоо мэргэжлийн байгууллагатай хамтран ажиллагааны гэрээтэй яг ямар компани байгууллагатай гэрээтэй нэгэн CPA-ийнхаа сайтн дээр байгаа. Үүнээс сонгоод одоо би ингээ ACCA мах юм бол ACCA гэдэг бас тэр нөгөө сайтн дээр нь байгаа. Хараад ACCA-тэй хүн одоо CPA болъё гэвэл ямар шаардлага тавьд юм бэ? Тэрийг ингээд ороод харах боломжтой байгаа. Энэ нь бол CPA-ийнхаа сайтн дээр байгаа шүү. Судлаад үзээрэй. Тийм түрүү Кимээс бас нэг ACCA-гийн member болсон гэдэг хүн асуусан шүү дээ. Тэгсэн чинь юу яасан те ер нь бол баг нэг юм уу хоёр хичээл үзээд болчих واخа гэсэн юм ярьсан те. Тэгэхээр ер нь бол гайгүй яачих болов гэж бодоод байна. Тэгээд би нөгөө chat box-н дээр юуныхаа ментор програмынхаа линкийг тавьчлаа. Тэгээд та сонирхол ороод бас бүртгүүлээрэй. Ментор програмынхаа талаар илүү танилцуулаач гэсэн асуулт ирсэн байна. Баярлалаа. За би тэр ер нь бол одоо дөрвөн одоо CPA-гээ юуг авчихсан тий зэргийг авчихсан тийм хүн байгаа хүмүүс ер нь бол бүгдээрээ Сиднейд байна одоогийн байдлаар тэгээд ер нь бол анханасаа одоо тэр CPA эхлүүлэхдээ тэр assessment хийлгэх тэр процессоос эхлээд одоо шалгалт хүртэл тэр бүх процесст одоо хамтдаа байж тий яг ингээд дэмжиж чиглүүлж одоо яаж одоо цагаа зөв ухаалаг зарцуулж яаж шалгалтандаа одоо тий ухаалгаар бэлтгэх вэ гэдгийг л үндсэндээ ер нь бол чиглүүлж өгнө гэсэн үг. Одоо бид нэр үндсэн зорилго. Тэгээд шалгалтандаа мэдээж тэнцэх тийм зорилготой. За илүү танилцуулаач гэхээр яг тодорхой асуулт байгаа юм болов уу? Одоо энэ ментор хөтөлбөр маань байнга явагдаж байгаа уу? Одоо яг энэ удаагийн бас арай бүртгүүлж амжихгүй болоод байна л да. Тийм. Ер нь бол CPA чинь жилд 2 удаа хэсэл тавдаг. Одоо эхний хэсэлт нь яваад дуусчихсан байгаа 2022 оных нь. Бараг шалгалт нь эхэлж байна одоо. Тэгэхээр одоо нөгөө сүүлийн хагас жилийнх нь хэсэлт одоо удахгүй явагдана. Тэгэхээр ер нь бид нар бол жилд 2 удаа ментор хөтөлбөрөөр ямар ч байсан. Энэ жилдээ болон их жилдээ гарлна. Тэгээд цаашдаа бол илүү сайжраад эсвэл яхаа шиг явах гэж байна. Юуны талаар ярихад CPA-ийн шалгалтууд маань CPA-с өөрөө одоо нэг шалгалтандаа 7 хоногтой 10-аас 15 цаг зарцуулах хэрэгтэй гэж зөвлөдөг. Тэгэхээр одоо ингээд CPA бид нар бол ингээд нэг терэндээ нэг семестртээ 3 шалгалт аваад ингээд full time одоо ажилтаа хүн шиг ингээд шалгалтандаа бэлдээд явсан.
Тэгээ CPA-ийн шалгалт нь өөрөө нөгөө open book exam байдаг. Тэгээ энд одоо ямар тактикаар яаж бэлтгэх вэ? Одоо индексээ яаж бэлтгэх вэ? Study plan-а яаж гаргах вэ гэх мэтчлэн ингээд бид нар яг нөгөө өөрсдийнхөө бодит туршлагангаар үндэслээд ийм нөгөө арга барилын заагаад ерөнхийд нь ингээд чиглүүлээд явах хөтөлбөр байгаа. Энд бас нэг асуулт байгаа байна. Энд MPA төгссөн хүн бол IELTS-ийн score үзүүлэх заавал шаардлагатай юу? Байсан. Бас эндхийн citizenship авсан. Угаасаа Австралийн иргэн тэгээ заавал хэлний оноо шаардах юм уу гэсэн асуултад байсан. Тийм байна уу? Ер нь бол тийм гараа явсан. Тийм ээ. Бид нар бол яг бүгдээрээ нөгөө нэг 4 CPA маань Macquarie-гийн professional accounting-ийн дигрийг төгсөөд тэгээ CPA хийсэн хүмүүс байгаа. Тийм болохоор бид нар бол ингээд CPA-д бол IELTS-ийн оноо үзүүлээгүй. Яагаад тэгэхээр мастерт өөрөө бид нар хэлсээд ороод мастрын хөтөлбөр эхэлсэн гэдэг маань өөрөө IELTS-ийн одоо минимум 6-гийн requirement-тэй байдаг. Тийм болохоор бид нар бол ямар ч CPA-ийн одоо IELTS-ийн оноо CPA-д үзүүлээгүй байгаа. Хоёр дахь асуулт нь болохоор citizenship хүн заавал оноо үзүүлэх үү гэдэг. Энэ дээр бол яг хариулж мэдэхгүй байна. Гэхдээ хэрвээ та яг эндхийн сургууль төгсөөгүй тийм бол бас IELTS-ийн оноо үзүүлэх байх гэж бодож байна. Яг бол тодорхой юм. Энд одоо high school-ээр төгссөн ч юм уу тийм байх тул бол шаардлагатай. Яг нэг assessment руу материалаа явуулахаар заримдаа тэгэл яах вэ? Хүн бүрийн кейс өөр учраас. Нэг асуулт асууж болох уу? Туршлага нотлоход сүүлийн 10 жил дэх туршлага гэж байна уу? Тэр нь ерөөсөө хугацаа зааж байгаа болов уу? Сүүлийн хэдэн жил доторх туршлага гэдэг шаардлага байгаа юу? Тийм юу бол байхгүйсэн. Зүгээр л яг хамааралтаа одоо минимум нь 36 сарын туршлага гэж байгаа. Тэр нь заавал тэдний одоо сүүлийн тэдэн сарын дотор гэсэн тийм шаардлага бол байхгүй. Тасралтгүй байх албагүй тий. Одоо жишээлбэл дундаа декреттэй ч юм уу байсан байж болно шүү дээ тий. Болно. Тэгэхээр яг нөгөө нэг ажилласан хугацааг чинь тооцоол үзчих юм гэсэн. Би бас нөгөө дунд нь декреттэй байсан. Тэгэхээр яг нэг тэдэн сараас тэдэн оны тэдэн сараас ажиллаад тэдэн оны тэдэн сард би декретийн амралтыг авсан гэдэг. Тэр хооронд маань ажилласан жил болоод тэгээд декрет яг ингэж ажилласан гэдэг ингээд нийлбэр юугаар үзүүлчихэж байгаа гэсэн. За тэгэхээр ажлын газрын тодорхойлолт авах хэрэгтэй юу те? Тэр юугаа бөглөхөөс гадна, юмаа бөглөхөөс гадна. Ер нь зүгээр юу яачин? Форма зүгээр өөрөө бөглөчин. Яг нэг юугаа асуултанд нь хариулаад тэгээ би одоо ийм скиллүүдээ одоо эзэмшсэн гэдгийг харуулад өөрөө бөглөөд тэрийгээ тэгээ зөвхөн нөгөө нэг CPA-тэй хүнээр гарын үсэг зуруулаад болоо ажлаас бол ямар нэг юм авах шаардлагатай. CPA хүн нь болохоор Австралид байдаг CPA одоо та хэдийн нэгэн ч юм уу байж болно гэсэн үг үү тий? Болно. Гэхдээ бас юу байж болно? Монголын хугацаагүй эрхээ авсан CPA байж болно. Бидний болохоор бүгдээрээ яг нөгөө нэг анхны одоо нөгөө CPA Австралийн CPA болж байгаа хүмүүсээс нь Сиднейд болол бид нөгөө туршлагаа тооцоолох эндхийн CPA хүн байхгүй. Тийм болохоор бүгдээрээ яг нөгөө Монголын хугацаагүй эрхээ авсан CPA бодогчоор гарын үсэг зуруулаад тэгээд туршлага тооцоолсон байна. Монголд хугацаагүй CPA авсан хүмүүс нь болохоор надтай цуг ажиллаж исэн хүн байх уу эсвэл хаач ажиллаж исэн байж болох уу? Энэ дэр ер нь бол яг цуг ажиллаж исэн л гэх бах. Би гэхдээ бол нөгөө нэг зүгээр хугацаагүй авсан таньд хүнээрээ бол зуруулсан. Тэрийг бол шалгаагүй байсан. Яг цаатлын процесс нь ингээд яаж явагддаг бол ер нь тийм шаардлага байгаагүй. Заавал одоо энэ хүнийг өдөрчижсэн ч гэдэг юм уу? Тийм шаардлагууд байгаагүй. За. Тэгэхээр ер нь гайгүй тэрэн дээр айгүй ер нь туршлага тооцоолоход бол нэг хүндрэл байхгүй. Ер нь бол хамаагүй. Тэр ирсэн ганц нэг асуултуудыг хэлээд ерөнхийдөө одоо манай ивент хугацаа бол хэтэрсэн явж байгаа. Бид 5 минутын дотор асуулт хариултаа үргэлжлүүлээд тэгээд дуусгая. За би энд нэг сонирхолтой асуултыг дунд нь тавьчих. CPA 2023 оноос эхлэх төлөвлөгөөтэй байгаа. Элсэж орохоос өмнө ментор програм авах уу? Эсвэл CPA элснийхаа дараа авсан нь дээр үү гэсэн асуулт байна. Хаваа гэдэг хүн гаргаа өргөд байна. За ер нь бол яг элсэх үедээ л авсан дээр тий. Нэг амар өртчихэлж яагаад шаардлага байхгүй.
Яагаад гэвэл чинь шууд нөгөө шалгалтандаа бэлдээд эхэлж байгаа учраас яг одоо хизэнээс тэ эсэж ормоор байна. Яг тэр үедээ л орж ирсэн. Гэхдээ та хэрвээ одоо юу гэдэг цаг завныхан болцоог ингээд бодоод бараг жилийн өмнөөс сургалтын материал аваад ингээд эхлүүлье гэж бодож явах юм бол бидэрт бол сургалтын материал нь файл хэлбэрээр байдаг лөө байгаа тийм тийм хэлбэрээр нь бол бид нар олгоод таныг групптэй чинь цуг явуулаад ингээд менторлоод явуулж болно тийм. За хоёр хүн гараа өргөсөн байна. Лавма асуултаа асуух уу? Баярлалаа. За би одоогоор юуны эвжинд нөхд биелхэн байгуулж байгаа та бүхэнд маш их баярлалаа. Би одоогоор нөгөө Макури университет сурч эхэлсэн байгаа. Тэгээд одоо CPA-гээ хизээ эхлүүлвэл зүгээр вэ? Танаа ментор хөтөлбөрийг энэ жил авах уу? Эсвэл дараагийн ээлжинд авсан дээр үү? Тэгээд нэгдүгээр асуулт, хоёрдугаар асуулт надад ямар ч тийм нөгөө background байхгүй одоо аккаунтан болон аккаунтанда төстэй мэргэжил банк санхүүгийн байгууллагад ажиллаж ирсэн туршлага байхгүй. Би өөрөө болохоор инженер мэргэжилтэй, инженер 6-7 жил ажилласан. Тэгэхээр зэрэг надад би яасан дээр үү одоо шууд part timer ч юм уу ажил эхлүүлсэн дээр үү Лагма одоо ямар хөтөлбөрт байгаа гинэ? Макури University Master of Professional Accounting-аар сурч ирсэн. CPA. Энэ нөгөө extension-тэй хөтөлбөр эсвэл дан зүгээр л юу юм уу? Одоо extension гэхээр CPA-тэй, CA-тэй, CPA-тэй. Тэгэхээр чиний хувьд ерөөсө хөтөлбөрөө дагаал явна. Тэгэхээр эхний нэг жил ерөөсө fundamental буюу core хичээлүүдэд үзэл явна. Дараа нь болохоор сургуулиас ч нөр extensionтэй бол сургууль ч өөрөө чамаа гайд хийгээд явна. Тэгтээ чи хажуугаар нь яг уу ментор хөтөлбөрийг яг жилийн дараагаас авбал зүгээр ах яг хичээлийнхэн юутай. CPA хөтөлбөр чи яг эхэлсний дараа. Тэгээд тэгээ авах юм бол яг бид нар өөрсдийнхөө хувийн туршлагаас бэлдсэн материал юм индекс бэлэн юмар хангаад ингээд спорт хийгээд явах боломжтой. За баярлалаа. Ажлын туршлагын хувьд өнцгөө хэлэх юм байна уу Лавмад? Ажлын туршлага аль болох эртхэн эхлүүлж ивэл зүгээр гэж бодож байна. 20 цаг part time тий хичээлийнхаа хажуугаар өөрийнхөө цаг завыг зарцуулаад одоо эртхэн ер нь ажилд орохын тулд сурж авах хугацаанд л ажлынхаа туршлагыг аваа явж ирсэн. Илүү их боломжгүй таадаг нэг тийм байлээ гэж зөвлөмөр. Мөн бас энэ дээр нэмээд хэлье чи одоо Macquarie-гийн Master of Professional Accounting-ийн CPA extension-тэй анги юм байна тий. Тэгэхээр чиний нөгөө яг энэ CPA хичээлүүд чинь сүүлийн 2 семестр дээр чамд нөгөө CPA чинь хичээлүүд орно. Тэгэхээр ер нь бол чи нэлийн завгүй болно. Тэгэхээр нөгөө ажлын туршлагаа одоо бэлдэж явъя гэвэл одооноос эхлээд яваарай л гэж зөвлөмөр байна. CPA хичээл яг нэг тэрэндээ 3 хичээл авдаг болохоор ер нь бол нэлийн завгүй болдог шүү. За баярлалаа. Маш баярлалаа. Энэ юун дээр нэг асуулт ирсэн байна. Чатн дээр Монголын хугацаагүй эрхээ авсан хүн болвол яаж CPA болох вэ гэсэн юм байна. Бид нар бас яг судалж үзсэн. Тэгэхээр яг Монголын хугацаагүй эрхээ авсан мэргэшсэн бодогчийн зэргийг энэ CPA-тэй ингээд үзүүлээд зарим нөгөө шалгалтын exemption авъя гэсэн тийм юм бол байдгүй юм билээ. Бид нар яг ингээд бусад хүмүүстэй адилхан шинээр эхлээд яг одоо нөгөө юун левлээс нь ямар шалгалт assessment-тэй өгөөд тэнцэнээс нь шалтгаалаад ямар шалгалт өгөхөөр энэ тэр шалгалтуудаа өгөөд явна. Энэ нөгөө CCA member болвол одоо ингээд ганц нэг хичээлийн шалгалт өгөө CPA Australian CPA болох боломжтой гэсэн байдаг. Гэсэн хэдий ч яг Монголын CPA-тэй хүн болвол ингээд Австрали руу яхад ямар нэг тийм хөнгөлөлт байдгүй мөлий хөнгөлөлт одоо хичээл үзүүлэх ч юм уу тиймэрхүү юмнууд. Одоохондоо байхгүй. Гэхдээ бид нар ер нь Монгол Австралийн холбосон гүүр болохыг хүсэж байгаа. Яг энэ тал дээр нь ер нь нэлээд бэлхүү ажиллаа CPA Australia Монголын мэргэшсэн нягтлан бодогчдын холбоо хоёрыг яаж дунд нь холбож бид нар миний хувьд одоо бас хугацаа өргөхтэй Монгол улсын мэргэшсэн нягтлан бодогч
Гэхдээ надад ямар нэгэн давуу тал энд үүсэхгүй байгаа. Тэгэхээр яг надтай адилхан жишээтэй олон хүмүүс байгаа учраас бид нар яаж энэ донд гүүр болж чадах вэ? Яаж хүлээн зөвшөөрүүлэх вэ гэдэг дээр нь ажиллах хүсэл эрмэлзэл бол байгаа шүү. Тийм. Тэгээд тэр нөгөө нэг ажлын туршлагаа нотлох тал дээр асуусан гэд хэлж ах шүү гэн. Тэр өөрийнхөө хамт ажиллаж байсан ч юм уу CPA-дээс гар үсэг аваад туршлагаа нотолчих болох байх гэж ерөнхийдөө би бодож байна. Тийм. За Амандагаас асуулт асуугаад ингээд өнөөдрийн асуулт хариултыг дуусгая. За та бүхэн маань мэдээж зөндөө их асуултууд гарч ирнэ. Тэгээд биднэрт мэйл бичээрэй. Манай сошиал хаягуудыг дагаарай. Тэн дээр ерөнхийдөө асуултуудаа асуугаарай. Тэгээд мэдээж ментор хөтөлбөрийг сонгож орж ирсэн хүн болгонд бид нар харамгүй одоо туршлагаа хуваалцах болно. Тэгээд цаг зав зарцуулаад орж ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. За ингээд хамгийн сүүлийн асуулт Амандагийн асуултыг аваад ингээд энэ удаагаас хээш нь өндөрлөө. Баярлалаа та бүхэнд ийм гоё хөтөлбөр ментор хөтөлбөр зарлж байгаад би нэг юм асуух гээд би одоо энэ Австрали улсад коллежид сурч байгаа. Би 23 оны ихэр виз дуусаад араас нь Macquarie University-гийн одоо accounting-ийн мэргэжлэр цааш нь үргэлжлүүл сурах гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр би одооноос юугаар хийсэн дээр бол гэж зөвлөх бол CPA одоо хийсэн дээр болоо эсвэл хичээлээ хийснийхаа дараа хийсэн дээр болоо. За энэ дээр Жана хараа. Одоо чиний одоо хүүхний өөрийнх нь юунаас л болно л доо preferences. Чи аль болох хурдан ажилд ороод те аль болох хурдан мэргэжлэрээ ажилламаар байх юм бол аль болох юм CPA эхлүүлсэн дээр эсвэл би зүгээр мастера төгснөхийн дараа л одоо те яа ажиллая гэж байгаа бол нэг яаралдаггүй байна та. Энэ дээр бас нэг яг их сургуульд сураад их сургуулийн хөтөлбөр чинь коллежтэй харьцуулахад ер нь бол төлбөр өндөр шүү дээ. Тэгээ яг өөр нэг опшн нь болохоор чи хэрэг хараахан сургуультай одоо administration process эхлүүлээгүй байгаа бол зүгээр энгийн коллежд явнгаа. Өмнөх нэрээ гэхдээ нөгөө education хэсэг нь яг хэрэг үнэхээр шаардлага бол аль хэзээ хангацсан бол дахиад их сургуульд сурах тийм хэрэг байна уу гэдэг асуултаас байна. Зүгээр коллежд явнгаа баг төлбөр төлөнгөө давхар CPA Australia яг өөр програмд хамрагдаад тэгээ явах бол бүр бол юу нэг айгу боломжтой авшаа. Ер нь бол ажил олгогч нар чинь одоо юу яадаг мастера хийсэн үү гэж нэг яадаггүй сонирхдаггүй тийм. Ер нь чи CPA юу гэж сонирхон CA авсан уу CPA авсан уу гэж ер нь сонирхдаг байгаа. Тэгвэл коллежийнхаа хажуугаар CPA-гээд ороод явж болох юм байна тий. Тийм бүрэн боломжтой. Мастер хийжээж л одоо мэргэжлийн ажилд орох юм байна ч юм уу тийм ойлголт байхгүй. Гэхдээ бас нөгөө эцсийн сонгох юугээ хийхээс өмнө тэр нөгөө assessment-аа хийлгэж өөрийнхөө зөрүүг хараарай. Foundation хүрээ нүггүй байна уу? Шууд эхэлж болж гинүү гэдгийг эхлээд шалгах дараа бас явуулж байна. За баярлалаа. За баярлалаа. Амралтынхаа өдрийг ингээд өөрийнхөө боловсролын мэргэжлийнхаа цаашдын амжилтын төлөө ингээд бидэнтэй нэгдэж маш үр дүнтэй өнгөрүүлсэн та бүхэндээ маш их баярлалаа. Асуултууд байвал бид нарыг дагаарай. Ерөнхийдөө манай YouTube channel дээр энэ ивентийн бичлэг тавигдах болно. Та бүхэн маань дахин эргүүлж хараад үзээд өөр нэмэлт асуултууд гарвал бид нартай эргэж холбогдоорой. Маш их баярлалаа. Амралтынхаа өдрийг ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяр таа.